네, 함께 기도드리겠습니다. хамтдаа залбирцгаая. 우리를 죄악 가운데서 구원해 주시고 늘 우리와 함께 하시며 우리를 통해서 거룩하고 영광스러운 일을 이루시는 하나님께 감사드립니다. Бид нарыг гим нүглийн дундаас аварч үргэлж бид бүхэнтэй хамт байж биднэрээр дамжуулан ариун алдарт өөрийнхөө хүслийг гүйцээдэг бурхан тань талархаж байна. 아무 소망 없이 오직 이 세상만을 위해서 살아가던 우리들이었습니다. Ямар ч найдваргүйгээр зөвхөн энэ ертөнцийн юмсийн төлөө амьдарч байсан хүмүүс байсан. 그런 우리를 부르셔서 말씀으로 인도해 주시고 십자가에 죽으신 예수 그리스도를 보게 해 주셨습니다. Тийм бид нарыг дуудаад уг руу өдөрдөн бидний төлөө загалмаа дээр өгсөн Есүс Христийг таах харуулсан. 그 흘리신 피로 우리의 죄를 영원히 용서해 주신 것을 진심으로 감사드립니다. Төвний урсгсан цусаар гим нүглийг маань мөнхөд угааж өгсөн талархаж байна. 그 사랑과 은혜를 보답하는 삶을 살게 해 주시옵소서. Тэр хайр нэгүсэлд тань хариулаад амьдрахад та туслаарай. 예수님 앞에 섰을 때 잘하였다 착한 종이여라고 칭찬의 말씀을 듣는 우리 모두가 되게 해 주시옵소서. Есүсийн өмнө зогсох үед сайн байлаа, итгэмжит сайн зарцмна гэсэн магтаалын үгийг бид сонсоход туслаарай. 우리 가운데 병약한 자들이 있습니다. Бидний дунд өвчтөй сулдараа хүмүүс байгаа. 또 시험을 당하는 사람들도 있습니다. Мөн сорилтонд байгаа хүмүүс ч байгаа. 주님을 향해 간절한 마음을 갖고 사는 사람들도 있습니다. Эзэн таны төлөө чин сэтгэлийг тэгээд амьдрч байгаа хүмүүс ч байгаа. 이 시간 각 사람에게 합당하고 필요한 말씀을 깨닫게 해 주시옵소서. Энэ цагт та хэрэгтэй зохистой үгийг ухааруулж өгөөрэй. 복음을 위해서 하나님의 영광을 위해서 힘있게 살아갈 수 있도록 위로해 주시고 지혜와 능력을 더해 주시옵소서. Сайн мэдээний төлөө Бурхны хаанчлалын төлөө амьдрахад Бурхандаа тайтгаруулад хэрэгтэй хүч чадал мэрэгэн ухааныг хайрлаарай. 우리의 연약함을 주께서 하십니다. Бидний сулдараа байдлыг эзэн та сайн 주님의 мэднэ. 지혜와 능력과 사랑을 우리에게 더 많이 허락해 주시옵소서. Эзэн та өөрийн хайр, мэрэгэн ухаан, хүч чадлыг бидэн дээр улам илүү болгоорой. 전 세계 곳곳 주의 복음이 전해지는 모든 곳에 역사하사 날마다 구원 얻는 자들이 더하게 해 주시옵소서. Дэлхийн өнцөг булан бүрт эзний сайн мэдээд тараагдж байгаа газар бүрт ажиллаад аврагдагчдын тоог өдрөөс өдөрт нэмэгдүүлээрэй. 이 몽골 땅 곳곳에 더 많은 사람들에게 하나님의 사랑이 전해질 수 있도록 도와주시옵소서. Энэ Монголын илүү олон газарт Бурхан таны сайн мэдээ тунхаглагдаж чадхад туслаарай. 이 시간에도 몽골 땅 곳곳에 주의 백성들이 함께 모여 있습니다. Энэ цагт Монголын өнцөг булан бүрт эзэн таны ард түмэн цуглаад байна. 그 모든 곳에 함께 하사 말씀으로 위로와 충만함을 얻는 시간이 되게 해 주시옵소서. Тэр бүхий л газар бүрт хамт байж тайтгарал болон бэлхэм дүүрсэн цаг байхад та туслаарай. 이 시간 이 자리에 오직 하나님의 성령께서만 역사해 주시고 함께 해 주시옵소서. Энэ цагт зөвхөн ариун сүнстэй хамт байж ажиллаа явуулаарай. 우리 주 예수님 이름으로 기도드렸습니다. Бидний эзэн Есүсийн нэрээр залбирлаа. 아멘. 예, 성경 창세기 2장 보시겠습니다. За Библийн Эхлэл 2 дугаар бүлгээс харъя. 창세기 2장입니다. Эхлэл 2 дугаар бүлэг. 각 2교구장님, 4교구장님은 빨리 들어오시라고 얘기해 주세요. За 2 3 дугаар бүсийн ахлагч нар хурдан хүмүүсээ оруулаарай. 네. 저기 그게 중요한 게 아닙니다. За одоо тэр хийж байгаа зүйл нь одоо бол тийм их чухал биш шүү дээ, тий. 자, 창세기 2장 1절부터 3절까지 천천히 같이 읽어 보겠습니다. Эхлэл 2-ын 1-ээс 3 дугаар ишлэл хүртэл удаахнаар хамтдаа уншийе. Тэнгэр газар болон түүний төг төмнийг ийхүү гүйцээ. 7 дахь өдөр гэхэд Бурхан хийж байсан ажлаа гүйцээгээд хийж байсан бүх ажлаасаа тэрээр 7 дахь өдөртөө амарчээ. Бүтээж байсан бүх ажлаасаа энэ өдөр амарсан тул Бурхан 7 дахь өдрийг өрөөж ариун болгов. 창세기에 대해서 공부를 하고 있습니다. За Эхлэл номны талаар хамтдаа сурцгааж байна. 창세기에는 성경 전체가 이렇게 다 포함되어 있고 또 중요한 내용들을 그 창세기 안에 다
그 하나님께서 넣어 놓으셨습니다. Тэгэхээр энэ Эхлэл номон дотор Библийн бүхэл агуулгыг хамрагдчихсан. Дээрээс нь энэ номон дотор Библийн чухал хэсгүүдийг бурхан бүгднийг оруулчихсан байна. 예, 아마도 우리가 하나님 앞에 가면은 이 창세기 하나 속에 엄청난 것이 있었다는 것을 깨닫게 될 겁니다. Магад бид бурханы өмнө очих юм бол энэ Эхлэл номон дээр асар олон зүйлсүүд орчихсан байсан юм байна гэдгийг ухаарах болно. 예, 그 중에 우리가 최선을 다해서 그 하나님의 뜻을 찾는 것은 우리에게 또 다른 기쁨과 또 힘이 될 거라고 여겨집니다. За тэр дундаас бид нар бүх хүчээ дайцлаад тэр хүслүүдээс нь мэдж авах нь биднэрт баяр хөөр бидний хүч чадал болох болов гэж бодож байна. 오늘 5번째예요. 5번째. Өнөөдөр 5 дахь нь шүү дээ, 예, 기억 못 하고 계시죠? бүгдээрээ санахгүй л байгаа бах та тий. 첫 번째는 창세기의 기본적인 내용들을 쭉 말씀을 드렸었습니다. За эхний өдөртөө бол тийм ээ. Эхний удаад нь Эхлэл номын үндсэн зүйлсийн талаар хэлж өгсөн. 예, 그리고 두 번째는 빛이 있으라라는 말씀을 통해서 예수님이 세상에 빛이고 또 우리도 빛이 돼야 된다는 말씀을 드렸고요. За хоёр дахь хичээл дээр гэрэл бий болтугай гэсэн үгээр дамжуулаад Есүс бол энэ ертөнцийн гэрэл, бид нар жигсэн энэ ертөнцийн гэрэл юм а гэдэг талаар сурсан. 예, 또 창세기 1장에 그대로 되니라라는 말씀을 세 번째 전해드렸었습니다. За гурав дахь удаага болохоор ёсоор болог гэсэн үгээр дамжуулан бас хэлж өгсөн. 예, 하나님이 말씀하신 그대로 이루어지는 거예요. Бурхны айлдсан яг тэр үгийн дагуу ёсоор болсоор байсан. 그러니까 우리가 말씀을 믿는 거죠. Тийм учраас бид нар энэ үгэнд итгэдэг үстэй. 그리고 말씀을 믿으면 그것은 정확하고 틀림없는 겁니다. Үгэнд итгэх юм бол тэр нь маш тодорхой, ямар ч алдаа байхгүй зүйл болно. 하나님은 말씀대로만 하시니까요. Яг бурхан энэ үгийн дагуу л үйлддэг учраас. 그리고 지난번에는 하나님의 형상대로 지음받은 사람이 얼마나 존귀한지에 대해서 같이 배웠습니다. За өнгөрсөн удаа бурханы дүр төрхийн дагуу бүтээгдсэн хүн хичнээн эрхэм хүндтэй вэ гэдэг талаар хамтдаа сурсан. 우리에게 얼마나 존귀한 위치를 주셨는지 우리가 더 많이 깨달아야 됩니다. Тэгэхээр бидэнд хичнээн алдар хүндтэй тэр байр суурийг өгсөн бэ гэдэг талаар бид улам бүр ухаарах хэрэгтэй. 그리고 창세기 안에는 너무나도 많은 하나님의 계획이 포함되어 있는 겁니다. Дээрээс нь Эхлэл номон дээр бурханы маш олон төлөвлөгөөнүүд орчихсон байдаг. 그것을 하나씩 찾아서 우리의 신앙과 연결시킬 때 우리는 더 큰 기쁨과 힘을 얻게 될 겁니다. За дэрийг нь бид нар нэг нэгээр нь олж мэдээд өөрийнхөө итгэлтэй холбох үед бид нар асар их хүч бас баяр хөөргийг эндээс олж авдаг. 자, 오늘은 창세기 2장 내용을 좀 정리를 하려고 합니다. За өнөөдөр энэ Эхлэл 2 дугаар бүлгийн талаар нэг эмхтгэж сурах гэж байна. 성경에는 하나님께서 다 이루었다라는 말씀을 크게 3번 하십니다. За бурхан гүйцээлээ гэдэг үгийг Библиэлд том утгаараа 3 удаа хэлсэн байна. 첫 번째는 이제 창세기 2장 1절에 있죠. За хамгийн ихнийх нь 2-ын 1-р ишлэл дээр гарч байгаа. 천지와 만물이 다 이루니라. Тэнгэр газар болон түүний төг түмнийг ийхүү гүйцээ. 자, 이 말씀을 한번 묵상을 해봐요. Тэгэхээр энэ үгийг нэг тунгаан бодож үзэх хэрэгтэй. 천지와 만물을 다 이루었다. Тэнгэр와 газрыг түмнийг тийм ээ ийхүү гүйцээ. 어떤 의미가 있었을까? За энэ ямар утга учиртай юм болоо? 제가 생각을 해봤습니다. За би энэ талаар бодож үзсэн. 하나님이 만드신 세상은 완벽했었을 겁니다. Бурхны бүтээсэн ертөнц бол бүрэн төгс байсан байж таар. 부족함이 없었겠죠? Дутах зүйлгүй байсан байж таарна үстэй. 필요 없는 것은 하나도 없는 완벽한 세상을 만드신 겁니다. Хэрэггүй юм гэж нэг ч үгүй тийм бүрэн төгс ертөнцийг бүтээсэн байсан. 죄가 들어오기 전에는 이 세상은 정말 너무나도 아름답고 너무나도 완벽한 하나님의 기쁨 그 자체였던 겁니다. Тэгэхээр гим нүгэл орж ирэхээс өмнө энэ ертөнц маань үнэхээр бүрэн төгс, үнэхээр үзэгсэлнтэй тэр баяр хөөр дүүрэн тийм газар байсан. 그런 세상을 만들었기 때문에 다 이루니라라고 선언하실 수가 있었던 거예요. За тийм ертөнцийг бүтээжгсэн учраас бүхнийг гүйцээв гэж тунхаглаж болж байгаа юм. 그랬겠죠? Гэхдээ тийм байж таарна үстэй. 전혀 동의가 안 되네요. Ерөөсөө тэрэн дээр санал 오늘 нэгдэхгүй байна. 저 바자회에 마음이 가 있는 건 아니죠? Өнөөдөр энэ худалдаа руу сэтгэл нь тэнд явж байгаа юм биш үү? 덥죠? Халуун байна уу? 안 더워요? Халуун биш байна үү те? 어쨌든 분위기가
왜 동의가 안 되는 거예요? Яагаад ингэж уур амьсгал нь нэгдэхгүй санал нэгдэхгүй байгаа дээ. 자, 우리가 나중에 봅시다. За хожим маань харцгаая гэдэг. 나중에 우리가 하나님 앞에 갔을 때 아마 우리는 영화처럼 이 성경 속의 역사를 다 볼 수 있을 거예요. Хожим хойно бурханыхаа өмнө очих юм бол Библиэлд гарч байгаа түүхүүдийг бүгдээр кино бүгднийг нь үзэх бол. 그죠? 그때 우리는 이 천지와 만물이 다 이루었던 세상이 어떤 모습이었는지를 볼 수 있을 겁니다. Тэнгэр газар бүх зүйлийг гүйцээсэн гэдэг хаан ямар утгатай байсан бэ гэдгийг бид нар илүү ойлгох бол. 가장 아름답고 хамгийн үзэсгэлэнтэй, 완벽하고 бүрэн төгс, 좋은 세상이었을 겁니다. сайхан ертөнц байсан байж таа. 그 첫 번째, 이 눈에 보이는 세상을 만드시고 다 이루었다라고 말씀하셨던 겁니다. Тэгэхээр хамгийн түрүүнд энэ нүдэнд үзэгдэх ертөнцийг бүтээчгээд бурхан гүйцээв гэсэн үгийг хэлсэн. 자, 그리고 두 번째 다 이루었다라는 말씀은 예수님이 십자가상에서 죽으시기 전에 하시죠. За тэгээд хоёр дахь гүйцэлдлээ гэдэг үгийг Есүс эзэн загалмаа дээр байхдаа хэлсэн биз дээ. 우리가 집회 때마다 다 듣는 겁니다. За бид нар семинар болгон дээр бүгдээрээ сонсцгоо. 자, 두 번째 다 이루었다라는 말씀도 완벽하게 다 이루었다는 뜻일 거잖아요. Тийм юм бол энэ хоёр дахь удаага хэлж байгаа гүйцэлдлээ гэдэг үг жигсэн бүрэн төгс хийсэн учраас л гүйцэлдлээ гэдэг үгийг хэрэгэлсэн байж таа. 우리 영혼을 구원하는 일을 다 이루었다는 뜻이었습니다. Бид нарын сүнсийг аврах ажлыг бүгднийг хийж гүйцээсэн гэсэн. 우리 죄를 없애는 일을 다 이루었다는 뜻이었죠. Бид нарын гим нүглийг уучлах ажлыг бүгднийг хийж гүйцээсэн гэсэн. 부족한 게 있었을까요? Тэгвэл түүнд дутах зүйл байсан болов? 부족함이 있으면서 예수님이 다 이루었다라고 말씀하실 수 없는 거예요. Хэрв түүнд дутах зүйл байсан бол Есүс түүнийг гүйцэллээ гэж хэлэх боломжгүй байсан байж таа. 그래서 우리 영혼이 구원되는 일은 십자가에서 다 이루신 겁니다. Тэгэхээр бид нарын сүнсийг аврах тэр ажлыг загалмаа дээр бүгднийг гүйцээсэн. 이 완벽하게. Бүрэн төгс. 맞아요? Зөв үү? 여기 오늘 1-4교구 좀 가운데 계시면서 전혀 반응이 없어요. Өнөөдөр 1-4-р бүсийнхээ уг нь голд суудсан ямар ч хариу үйлдэл гаргахгүй байгаа дээ. 자, 우리 구원을 위해서 더 이상 하실 일이 없었기 때문에 다 이루었다라고 하신 거예요. Тэгэхээр цаашид энэ сүнсний маань бид нарын сүнсний төлөө хийх ажил байхгүй учраас л гүйцэлдлээ гэсэн байна. 그러니까 우리 구원이 완전한 거야. Тэгэхээр бид нарын энэ аврал бүрэн төгс байхгүй. 부족한 게 있을 수가 없습니다. Түүнд дутах зүйл гэж нэгч байхгүй. 그리고 세 번째 다 이루었다는 말씀은 요한계시록 21장에 있습니다. Тэгээд 3 дахь удаага гүйцэлдлээ гэдэг үг Илчлэл 21-р бүлэг дээр 자, гардаг. 찾아보겠습니다. тэрийг 요한계시록 21장 5절입니다. Илчлэл 21-ийн 5 байна. 요한계시록 21장 5절 6절입니다. Илчлэл 21-ийн 5 6 дугаар ишлэл байна. 읽어드리겠습니다. Уншиж өгье. Синтед залрагч харагтун би бүх юмсыг шин болгож байна гэд бичихтун эдгээр үгс итгэмжит бөгөөд үнэн гэв. Тэр надад боллоо альфа ба омега эхлэл ба төгсгөл нь би байгаа юм. Цангасан нэгэнд би амийн усны булгаас үнгүй өгнө. 자, 그 세 번째 이루었도다라는 말씀은 완전하게 이루신 걸 말하는 거예요. Энэ 3 дахь удаага энэ дээр боллоо гэж байгаа энэ үг нь гүйцэллээ гэсэн үг байхгүй. Энэ бүрэн төгс боллоо гэдгийг илэрхийлж байна. 하나님의 다 이루었다는 말씀은 부족함 없이 다 이루었다는 뜻인 겁니다. Тэгэхээр бурхны гүйцэлээ гэдэг байгаа зүйл нь дутах зүйлгүйгээр бүгднийг гүйцээж болголоо гэсэн үг. 세 번째 다 이루었다는 말씀은 하나님의 모든 계획을 다 이루었다는 뜻입니다. За энэ дээр хэлж байгаа 3 дахь удаага боллоо гэдэг нь бурхан төлөвлөсөн байсан бүх төлөвлөгөөгөө гүйцээгээд болголоо 자, гэсэн. 하나님의 영원한 계획을 완전하게 이루었다는 뜻인 거예요. Бурханы нөгөө мөнх төлөвлөгөөг бүрэн төгс хийж гүйцээсэн гэдэг утга энэ. 그러니까 천국은 완전한 곳이 되는 겁니다. Ийм учраас дэважин бүрэн төгс газар болж байна. 그렇기 때문에 다 이루었다 이렇게 말씀하실 수 있었던 겁니다. Тийм л учраас энд боллоо гүйцэллээ гэдэг үгийг хэлж болж байна. 자, 하나님은 모든 계획을 완전히 이루시는 분이에요. Ингэхлээр бурхан маань бүхий л төлөвлөгөөгөө бүрэн төгс гүйцээдэг бурхан байна. 그래야 우리 하나님이죠. Тэгж байж бидний бурхан байна үстэй. 뿐만 아니라
우리 자신을 향한 하나님의 계획도 다 이루시는 분입니다. Түүгээр зогсохгүй бид наруу хандсан бурхан өөрийнхөө төлөвлөгөөг жигсэн гүйцээдэг бурхан. 자, 성경 이사야 46장입니다. Исая 46 дугаар бүлэг. 이사야 46장 Исая 46 9절입니다. 9-р ишлэл байна. 9절 같이 읽겠습니다. 9-ийг хамт уншийе. Өн үрдийн эртний зүйлсийг санахтун учир нь би бурхан өөр байхгүй. Надтай ижил бурхан гэж байхгүй. 나는 하나님이라 나 같은 이가 없느니라. Би бурхан надтай ижил бурхан гэж өөр байхгүй. 하나님은 한 분이시고 그 하나님은 완전하신 분이어야 됩니다. Бурхан бол цор ганц бурхан. Тэр бурхан бүрэн төгс бурхан байх 자, учиртай. 10절 11절 읽어 드릴게요. За 10-11-ийг нь уншиж өгье. Зориг минь хэрэгжин би тааламжид бүхнээ гүйцэтгэн гэсэн. Би эхлэлээс ахуулан төгсгөлийг хийгдээгүй байгаагч өн эртнээс мэдүүлсэн. Би дорн зүгээс махчин шувуу алс холын орноос зорилгыг минь хийх хүнийг дуудсан. Би айлтсан бөгөөд үүнийгээ би гүйцэтгэн. төлөвлөсөн бөгөөд заавал хийн. 자, 10절 마지막에 이런 말씀 있죠? За 10-р ишлэлийн доогоор ингэж гарч байгаа. 내가 나의 모든 기뻐하는 것을 이루리라. Дээгүүр нь харах юм бол би тааламжид бүхнээ гүйцэтгэнэ. 자, 첫 번째 이루었다 말씀하실 때도 하나님 기뻐하시는 것을 다 이루었다는 뜻이었습니다. Эхний удаа гүйцээв гэж хэлэхдээ жигсэн бурхан өөрийн таалдаг зүйлсээ хийж гүйцээсэн байсан. 그죠? Тийм биз дээ. 빛을 만드시고 좋았더라. Гэрлийг бүтээчгээд сайн байлаа гэсэн. 우리 자주 들었던 얘기입니다. За бид нарын байнга сонсож ирсэн зүйл шүү дээ. 그리고 사람을 만드시고 심히 좋았더라. Тэгээд хүнийг бүтээчгээд нэн сайн байлаа гэсэн. 그러니까 하나님의 모든 기뻐하는 것을 이루었을 때 다 이루었다라고 말씀하신 거예요. Бурхан өөрийн бүх тааламжид хүслээ гүйцээх үед дуусгах үедээ гүйцээлдлээ гэж хэлдэг баг. 근데 그 첫 번째 이루었다다 다음에 인간이 범죄합니다. За эхний гүйцээ гэсэн үг гарсны дараа хүн дөрлөгтөн гим нүгэл хийсэн. 하나님이 이루신 일을 인간이 깨뜨려 버리고 방해한 게 된 거예요. Бурханы гүйцээсэн ажлыг хүн дөрлөгтөн нураагаад тэр ажилд нь саад хийсэн хэрэг гарсан байна. 그래서 하나님 다시 일하시기 시작하죠. Ингээд бурхан дахин ажиллаж эхлэх болсон. 쉬시지 못했습니다. Тэрээр амарч чадаагүй. 그리고 인간의 영혼을 구원하는 일을 다 이루었다라고 또 말씀하신 거예요. За тэрний дараа хүний сүнсийг аврах ажлыг хийж гүйцээлээ гэж дахин нэг удаа айлцсан байна. 그게 하나님이 기뻐하시는 일이었던 겁니다. Энэ нь бурханы тааламжид ажил байсан. 우리 영혼을 구원하는 일. Бид нарын сүнсийг аврах ажил. 그리고 마지막 세 번째 이루었도다라는 말씀은 이제 하나님의 영원한 계획을 완전히 이루었다는 뜻인 겁니다. Хамгийн сүүлд дөрөвний унсан 3 дахь удаага боллоо гэж байгаа үг нь бурхан мөнх төлөвлөгөөгөө бүрэн хэрэгжүүлж дуусны дараа боллоо гүйцээлээ гэдэг үгийг айлцсан. 자, 11절 뒷부분에 이렇게 말씀하십니다. 11-р ишлэлийн доогоор ингэж хэлсэн байна. 내가 말하였은즉 정령 이룰 것이요 경영하였은즉 정령 행하리라. Би айлцсан бөгөөд үүнийгээ би гүйцэтгэн төлөвлөсөн бөгөөд заавал хийн. 하나님이 말씀하신 것, 하나님이 계획하신 것을 다 이루시는 겁니다. Бурхан айлцснаа, бурхан төлөвлөснөө заавал хийж гүйцэтгэдэг бурхан байна. 우리 그 하나님 믿고 따라가면은 하나님이 이루신 그곳에 우리도 함께 하게 돼 있는 겁니다. Бид нэр итгээд дагаад явах юм бол бурханы гүйцэлсэн тэр газарт бид ч ихсэн тэнд хамт байх бол. 그리고 우리 각 사람을 향한 계획도 하나님은 다 이루시는 거예요. Дээрээс нь бидний хүн тус бүр тандсан төлөвлөгөөгөө жигсэн бурхан хийж гүйцээдэг. 우리가 그 하나님의 뜻을 거스리지만 않는다면. Бид нэр бурханы тэр хүслийг сөрөхгүй л байх юм бол. 자, 욥기 23장입니다. Яв 23 дугаар бүлэг байна. 욥기 23장 13절. Яв 23-ийн 13 дугаар ишлэл. 13절 14절입니다. 13, 14 дугаар ишлэл байна. 같이 읽겠습니다. Хамт уншийе. Гэвч ганцаар зогсогч түүнийг хэн саатуулах вэ? Сэтгэлдээ хүсснээ тэрээр үйлддэг үлээ. Надад товлогдсон зүйлсээ тэр хэрэгжүүлдэг бөгөөд үүнээс гадна олон зүйл түүний санаанд буй. 14절에 내게 작정하신 것을 이루실 것이라. 14 дээрээс харуул надад товлсон зүйлээ тэр
хэрэгжүүлдэг. 그러니까 하나님이 이루어 가신다니까요. Тэгэхээр бурхан ингээд хэрэгжүүлээд авч явдаг. 하나님은 선하시기 때문에 반드시 우리를 선한 길로 인도하시는 겁니다. Бурхан сайн бурхан учраас гарцаагүй бид бүхнийг сайн замаар удирдан дагуулдаг байна. 그 하나님의 뜻을 거스리지 않으면 Бурханы хүслийг бид сөрөхгүй л байх юм бол 이스라엘 민족은 하나님의 뜻을 끊임없이 거스렸죠. Израилийн ард түмэн бол Бурханы хүслийг тасралтгүй сөрсөөр байсан. 우리는 그 역사를 알고 있고 또 그 역사가 우리에게 주는 교훈을 받고 있습니다. За бид нар тэр түүхийг мэдэж байна. Дээрээс нь тэр түүх бидэнд өгч байгаа сургамжигч бид авч байна. 근데 우리 또한 그 하나님의 뜻을 거스리거든. Гэтэл бид бас өөрсдөө Бурханы хүслийг сөрчгöd байдаг. 무리 안에 거하라고 얘기하는데 Уг нь энэ сүрэг дотроо бай гэж айлд. 그러면 내가 지켜주겠다고, Тэгвэл би сахиж хамгаалъя гэдэг. 내가 도와주겠다고, Би туслая гэдэг. 내가 끝까지 책임지겠다고 Эцэг хүртэл би хариуцъя гэдэг. 말씀하시는데 гэж Бурхан айлдаад байдаг. 근데 그 무리 안에 거하지 않는 거예요. Гэтэл энэ сүрэг дотроо байдаггүй. 우리는 하나님께서 그 계획, 우리 각 사람을 향한 계획을 이루실 거라는 걸 믿습니다. Бид хүн бол Бурхан бидний хүн төсвөр тандсан төлөвөөгөө хэрэгжүүлнэ гэдэгт итгэдэг. 아마 그걸 의심하는 사람 아무도 없을 거야. Магад түүнд нь эргэлдэж байгаа хүн энэ дунд хинч байхгүй л бах л да. 그냥 하나님의 뜻 가운데 거하면 되는 겁니다. Тийм юм бол Бурханы хүсэл дотор би оршин багтал болно. 이 신앙생활이 어려운 게 아니야, 사실은. Итгэлийн амьдрал гэдэг чинь үнэндээ тийм хэцүү зүйл биш ээ. 아주 단순하고 아주 쉬운 거거든요. Маш энгийн, маш амархан зүйл байхгүй юу? 그런데 그걸 거스리기 때문에 스스로 많은 어려운 길로 헤매게 돼 있는 겁니다. Гэтэл тэрийг өөрөө сөрөөд байдаг учраас өөрийгөө маш хэцүү зам руу ингэж төөрүүлдэг. 저는 성경 처음에 읽을 때 내 짐은 쉽고 내 멍에는 가벼움이라 그 말씀을 이해를 못했었습니다. Би ч гэсэн анх Библийг уншихдаа ачаа минь хөнгөн буулга минь аятаа гэдэг үгийг ойлгоогүй. 신앙생활 해보니까 힘들었거든요. Итгэлээр амьдраад үзсэн чинь хэцүү байгаад байдаг. 무겁고 어려웠거든. Хүнд их тухгүй хэцүү байгаад. 근데 왜 쉽다고 얘기하셨을까? Тэгэл яаглаараа хөнгөн аятаахан гэж хэлсэн юм 왜 бэ? 가볍다고 얘기하셨을까? Яагаад хөнгөн гэж хэлсэн юм бэ? 이제 한동안 제가 이제 그것 때문에 좀 고민을 했었습니다. Нэг хэсэг би энэс болж нэлээд бодлого ширсэн. 근데 어느 순간 제가 그 말씀을 이해할 수 있게 됐어요. Гэтэл нэг л мөчөөс би тэр үгийг ойлгож эхлэх. 아, 이래서 쉽다고 얘기하시는 거구나. Ийм л учраас амархан гэдэг юм биш. 이래서 가볍다고 얘기하시는 거구나. Ийм л учраас хөнгөн гэдэг юм биш. 그 안에 있으면, Тэр дотроо байж байх юм бол 주 안에 있고 무리 가운데 있고 말씀 안에 있으면 이건 아주 쉬운 거예요. эзэн дотор байж байх юм бол энэ сүрэг дотор үгэн дотор байж байх юм бол маш амархан болчихдог. 근데 자꾸 우리는 그 안에서 벗어나려고 하는 그 유혹을 이기지 못하거든. Гэтэл бид нар байнга л энэ дундаас гарах гэдэг дэр уруу датлахыг ялж чаддаггүй. 아마 최근에 구원 받으신 분들이 계실 거예요. Намагадгүй энэ дунд саяхан аврагдсан хүмүүс ус 이제 байгаа. 신앙생활 잘하는 비결을 알려줄게요. За та бүхэнд итгэлээр сайн амьдарч болдог нууцыг хэлж өгье. 그 안에 있으면 돼. Энэ дотроо байж байхад л бол. 그게 신앙생활 잘하는 비결이에요. Энэ бол итгэлээр сайн амьдрах нууц нь байна. 제가 다 해봤어요. За би бүх зүйлийг л хийж үзлээ л дээ. 모든 제 생각과 제 꾀를 다 동원해서 어떻게 하면 빨리 잘할 수 있는지 다 연구해 보고 해봤거든. Өөрийнхөө бүх бодлоор бүх залмих аргаар явал хурдан итгэлээрээ сайн амьдарч болох вэ гэдэг аргуудыг хэрэглэж үзсэ. 근데 다른 방법 없어요. Үтсэн өөр зүйл байхгүй юм байна. 이 무리 안에 거하는 것이고 Энэ сүрэг дотроо байх юм байна. 말씀 안에 주 안에 거하는 거예요. Үгэн дотор эзэн дотор байх юм байна. 그것만 잘하면 신앙생활은 아주 쉽게 가볍게 잘 할 수가 있게 돼 있는 겁니다. Үүнийг л бид сайн хийж чадах юм бол итгэлийн амьдралыг маш хурдан, маш амархнаар амьдрч болдог баг. 그럼 하나님이 가장 빨리 가장 좋은 곳으로 인도해 주시는 겁니다. Тэгэх юм бол Бурхан хамгийн хурднаар хамгийн сайн зам руу бид нарыг удирдахдаг. 하나님은 우리 각 사람을 향한 계획도 다 이루십니다. Бурхан бидний хүн төсвөр тандсан төлөвлөгөөгөөч хэрэгжүүлдэг байна. 자, 창세기 2장 돌아가 보겠습니다. Эхлэл 2 дугаар бүлэг рүүгээ дахиад чи.
창세기 2장 1절 2절입니다. Эхлэл 2-ын 1, 2 дугаар ишлэл байна. 들어보세요. Тэнгэр газар болон түүний төг төмнийг ийхүү гүйцээ. 7 дахь өдөр гэхэд бурхан хийж байсан ажлаа гүйцээгээд хийж байсан бүх ажлаасаа тэрээр 7 дахь өдөртөө амарчээ. 자, 모든 것이 완성되었습니다. Бүх зүйл бүрэн гүйцэд бүрэлдсэн байна. 하나님이 더 하실 일이 없잖아요. Бурхан цаашдаа хийх ажил байхгүй. 그럼 어떻게 해요? За тэгвэл яах хэрэгтэй вэ? 쉬시는 거죠. Амарч байгаа үстэй. 하나님 안식하시는 겁니다. Бурхан тэр үед амралтыг эдлээд байж байсан. 모든 것은 완성됐습니다. Бүх зүйл бүрэлдэн тогтсон. 지극히 좋았으며 Үнэхээр сайхан байсан. 하나님은 기뻐하셨습니다. Бурхан түүнийг хараад баярлсан. 그러니까 당연히 쉬시는 거예요. Тийм учраас бурхан ойлгомжтой амарна. 그건 하나님께 있어서는 너무나도 편안하고 좋은 시간이었을 겁니다. Энэ бол бурханы хувьд бол үнэхээр амар тайван сайхан цаг байсан байж таарна. 근데 그 안식을 인간이 깼어. Гэтэл тэр амралтыг нь хүн нураасан байна. 이제 3장에서 하와와 아담이 선악과를 먹는 걸 통해서 하나님의 안식을 깨는 걸 보여줍니다. За эндээс 3 дугаар бүлгээс ахуулаад Адам, Ева хоёр нөгөө гим нүгэл хийснээр бурханы амралтыг нурааж байгаа үйл явдал гарч байгаа. 이제 우리의 삶에서도 마찬가지예요. За тэгэхээр бидний амьдралд ч гэсэн ялгаагүй байна. 우리가 주 안에 있으면 За бид нар эзэн дотор байж байвал 그러면 하나님은 그 안에 있기 때문에 편안하신 거예요. за тэгхийн бол бурхан жигсэн энэ дотор байж байгаа юм чинь амар тайван байж болдог. 근데 그 밖으로 도망치면 Гэтэл эндээс гараад зогтчих юм бол 우리의 생각이 도망치기도 하고 бид нар бодлороо эндээс зогтох ч үе 우리 байна. 몸이 도망치기도 하고 Бидний бие эндээс зогтох үе ч байна. 가지 말라고 했는데 가고 Тийм ээ явж болохгүй гэдээ хахад явчих үе байна. 하지 말라고 하는 일을 한다면은 Хийж болохгүй гэдэг зүйлийг хийчих үл. 하나님이 일을 하셔야 돼. Бурхан одоо ажиллаж эхлэх хэрэгтэй болдог. 성경에 예수님은 선한 목자라고 했습니다. За Библиэрээс харуул Есүс сайн хончин гэсэн. 근데 양이 저 곳으로 다른 곳으로 가고 있으면은 예수님 가서 뛰어가서 양을 끌고 와야 돼. Тэгвэл тэр хонин тэс өөр зүг рүү яваад ах юм бол Есүс араас нь гүйж очиж тэр хоноо эргүүл авчрах хэрэгтэй бол. 하나님은 안식하고 계셨는데 인간이 그 안식을 깨는 거예요. Бурхан амарч байсан. Гэтэл тэр амралтыг нь хүн нураасан байна. 그래서 인간이 범죄한 그때부터 하나님은 다시 일하시기 시작한 겁니다. Хүн төрлөختөн гим нүгэл хийсэн тэр цагаас бурхан дахиж ажиллаж эхэлсэн байна. 쉬시지 못하게 한 게 인간인 거예요. Тэгэхээр түүнийг амраа чадахгүй болгосон нь хүн байх. 아버지께서 이제까지 일하시니 나도 일한다. Эцэг одоо хүртэл ажилласаар байна. Би ч ажиллаж байна. 예수님은 그 일을 이루시기 위해서 또 이 땅에 오셨고 일을 하셨던 겁니다. Есүс тэр ажлыг нь гүйцээхийн тулд энэ газар дээр ирсэн. Ирээд ч тэр бас ажилласаар байсан. 자, 하나님의 진짜 안식은 더 할 일이 없을 때잖아요. Бурхны жинхэнэ амралт нь цаашид хийх зүйл үлдээгүй үед амралт нь болдог. 그리고 더럽고 악한 죄가 없는 상태에서만 진짜 안식을 하실 수가 있는 거예요. Дээрэс нь бохор муухай гим нүгэл гэдэг зүйл байхгүй тэр байдалд хүрчиж л жинхэнэ амралт эхэлнэ. 그리고 영원한 천국이 진짜 하나님이 안식하시는 곳인 겁니다. Ингэхлээр мөнхийн дэваачин чинь жинхэнэ бурхны амарч болдог 그걸 газар. 이루시고자 지금까지 일하고 계신 거예요. Түүнийг гүйцээхийн төлөө одоо хүртэл бурхан ажилласаар байна. 자, 이 성경에 이 세 번의 역사가 있다라고 말할 수 있습니다. За тэгэхээр Библиэр зарах юм бол ийм 3 удаагийн ажил болж байна гэж хэлж болно. 인간의 범죄로부터 예수님이 오시기 전까지 Хүн төрлөختний гим нүгэл хийснээс ахуулаад Есүсийг ирэх үе хүртэл. 그리고 예수님의 생애 동안 Тэгээд Есүсийн амьдралын тэр хугацаанд 그리고 예수님의 부활 승천하신 다음의 인류의 역사 이렇게 세 가지로 나눌 수가 있습니다. дээрэс нь Есүс эзэн дахин амьлаа тэнгэр дөргөгчнөөс хооших энэ газар дээрх түүх гэж хувааж болох юм. 예수님이 오시기 전까지는 성부 아버지 하나님이 주로 일을 하셨던 거죠. Есүсийг ирэхээс өмнөх үе хүртэл эцэг бурхан голчлон ажилласаар байсан. 그리고 예수님이 오셔서는 성자 하나님께서 일하신 거고 За Есүс ирсний дараа бол хүү бурхан өөрөө ажилласаар байсан. 그리고 예수님 부활 승천하신 이후부터는 성령 하나님께서 일하고 계시는 거잖아요. Есүс эзэн дахин амьлж тэнгэрд одсноос хойш ариун сүнс бурхан ажилласаар байна. 물론
그 하나님은 한 분이십니다. Мэдээж энэ бурхан бол нэг бурхан байна. 그러나 우리가 역사 속에서는 성부, 성자, 성령의 중심된 역사로 이렇게 나눌 수가 있는 겁니다. Гэхдээ бид нэр түүхэнд ажилласнаар нь эцэг бурхан, хүү бурхан, ариун сүнс бурхан голчлон ажилласан үе гэж хувааж үзэж болох юм. 자, 예수님이 이 땅에 오셨을 때 생각해 보자고요. За тэгвэл Есүсийг энэ газар дээр ирэх үеийг нэг бодож үзье. 쉴 수 있었을까요? Тэрээр амрах боломжтой байсан болов? 쉬실 수가 없었던 거예요. Тэр амрах боломжгүй байсан байна. 그 성경 읽어보면은 예수님은 끊임없이 일하셨습니다. Библийг уншаад үзэхлээр Есүс тасралтгүй ажилласаар байсан. 밤 늦게까지 병자들을 고치고 말씀을 전하시고 Орой шөнө хүртэл тийм ээ өвчтөе хүмүүсийг эдгэж үгээ айлдаж байсан. 밤을 새도록 기도하시고 Шөнө жингөө залбирах үеч байсан. 그 다음날 아침부터 또 일하시고 Дараагийн өглөөнөөс нь ахуулаад шууд ажилласаар байсан. 예수님은 쉬실 수가 없었던 거예요. Есүс амрах боломжгүй байсан. 그래서 저 먼 시돈과 두로와 시돈 쪽으로 가시고 Тэр хол байсан тэр Сидон руу хүртэл очиж исэн. 그리고 저 남쪽에 예루살렘으로 끊임없이 왔다 갔다 하시면서 일하셨던 겁니다. Өмнө тал руу Иерусалим руу тасралтгүй ирж очингоо тэрээр ажилласаар байсан. 안식하실 수가 없는 거예요. Тэр амрах боломжгүй байсан байна. 지금도요. 우리가 예수님을 조금 쉬게 할 수 있어요. Одоо ч гэсэн бид нэр Есүсийг жаахан ч тухай амрааж болно. 주 안에 있으면 Эзэн дотор байж байх. 그 말씀에 순종하고 있으면 Түүний үгэнд дуулууртай амьдрч байх юм бол 예수님은 그 품 안에 있기 때문에 따로 뭐 일을 하실 이유가 없잖아요. Есүсийн тэрвэр дотор нь байж байгаа юм чинь Есүс тусдаа өөр ажил хийх шаардлагагүй болчихж байгаа юм. 예수님은 이 땅에 오셨을 때 쉬실 수가 없었습니다. Гэвч Есүс эзэн энэ газар дээр ирсэн хойноо амрах боломжгүй байсан. 그래서 안식일에도 병자들을 고치고 일을 하셨잖아요. Тийм учраас амралтын өдөр хүртэл өвчтөе хүмүүсийг эдгэж тэрээр ажилласаар байсан. 근데 유대인들이 예수님을 죽이려고 했던 게 안식일을 깼다는 안식일을 어겼다는 그것 때문에 예수님을 죽이려고 했거든요. Гэтэл юдэчүүд Есүсийг алах гэж байсан шалтгаан нь амралтын өдрийг зөрчөөд амралтын өдөр ажилласан учраас түүнийг алах гэсэн. 참 재밌죠? Их сонирхолтой юм энд харагдаж байгаа юм. 원래 안식하고 계셔야 되는 예수님을 흔들어 깨운 게 인간이었습니다. Уг нь бол амар амгалан эдэлж байх ёстой тэр Есүсийг сэгсэрж сэрэж нураасан нь хүн өөрөө байхгүй юу? 그런데 그분께서 오셔서 일하신다고 안식일을 범했다고 핍박하고 죽이려고 했던 겁니다. Тэгсэн тэр нэгэн ирээд энэ газар дээр ажиллаж байхад амралтын өдрийг зөрчлөө гэж үзэн ядаад алах гэж байна. 자, 요한복음 5장입니다. Иохан 5 дугаар бүлэг. 요한복음 5장 16절. Иохан 5-ын 16. 16절 같이 읽어보겠습니다. 16 хамт уншийе. Есүс эдгээр зүйлийг амралтын өдөр үйлдэж байсан тул юдэчүүд түүнийг хавчих болов. 예수님의 그 행하셨던 것들을 보면은 주로 안식일에 하신 일이 성경에 많이 기록되어 있습니다. Есүсийн үйлдсэн зүйлсийг нарах юм бол ихэвчлэн амралтын өдөр үйлдэж байсныг нь бид нар харж байна. 일부러 안식일에 하신 거예요. Тийм юм бол бүр хэрэг болгож амралтын өдөр тэрийг үйлдсэн гэсэн. 예, 인간이 범한 그 안식일에 하나님은 일하고 계신다라는 걸 보여주시기 위해서. Хүн төрлөختний нураасан тэр амралтын өдөр эзэн бурхан өөрөө ажиллаж байгаа гэдгийг харуулахын тулд. 자, 퀴즈를 하나 내겠습니다. Та бүхнээс нэг асуулт асуугаад тахъя. 6일 동안 창조하셨어요. За бурхан 6 өдрийн турш бүтээсэн. 7일째 되는 날 안식하셨습니다. За 7 дахь өдөр нь бурхан амарсан байна. 8일째 되는 날 뭐 하셨을까요? 8 дахь өдөр нь юу хийсэн бол? Шишээсэн. 예. 그죠? 할 일이 없는데 계속 쉬고 계시는 거야. Тэгэлгүй яах юм хийх ажил дүнд байхгүй юм чинь тасралтгүй амарсаар байна үстэ. 아담과 함께 이야기하고 Адамтай хамт ярилцаж болж байна. 그죠? 하나님의 지혜를 아담에게 나눠주고 그랬겠죠. Бурхан өөрийнхөө мэрэгэн ухаанаас Адамд хуваалцаад ингэж байна үстэ. 근데 어느 날 아담이 죄를 범했거든. Гэтэл нэг л өдөр Адам гим нүгэл үлдчихсэн. 그때부터 하나님은 안식이 깨진 거잖아요. Тэр үеэс ахуулаад бурханы амралт
нурчихсан байна. 그리고 수천 년 동안 그 안식을 깬 사람을 위해서 일하고 계셨거든요. Тэгээд тэрнээс хойш хэдэн мянган жилийн турш өнөөг амралтыг нураасан хүний төлөө ажилласаар байсан 그리고 байхгүй юу? 직접 그 일을 이루시기 위해서 땅에 오셨잖아요. Тэгээд өөрийн биеэр тэр ажлаа гүйцэхийн тулд энэ газар дээр буугаад ирчихсэн байж. 시간이 별로 없어. Түүнд цаг бараг байхгүй. 그래서 안식일에도 계속 일하셨는데 Тийм учраас л амралтын өдөр ч гэсэн тасралтгүй тэрээр ажилласаар байсан. 안식일의 주인이신 예수님이 일한다고 그분을 핍박하고 죽이려고 하는 겁니다. Амралтын өдрийн эзэн болох Есүсийг амралтын өдрөөр ажиллаж байна гэж хавчаад түүнийг алах гэж байна. 이건 작은 죄가 아니에요. Энэ бол өчүүхэн гим биш ээ. 자, 마가복음 Марк ном 2장 보겠습니다. 2 дугаар бүлгээс харъя. 마가복음 2장 Марк 2 28절입니다. 2-ын 28 байна. 이러므로 인자는 안식일에도 주인이니라. Хүний хүү амралтын өдрийн эзэн мөн гэж айлдав. 예수님은 진짜 안식일의 주인이시잖아요. Есүс бол жинхнээсээ амралтын өдрийн эзэн биз дээ. 근데 그것 때문에 예수님을 핍박하고 예수님을 죽이려고 했던 거예요. Гэтэл үүнээс болоод Есүсийг хавчаад Есүсийг алах гэсэн байна. 결국 예수님은 안식일을 어디서 보내시냐면은 무덤 속에서 보내십니다. Эцэстээ Есүс амралтын өдрийг хаана өнгөрүүлсэн бэ гэхлээр тэрээр булшинд өнгөрүүлсэн байна. 땅에 계시는 동안은 계속 일을 하시고 Газар дээр байх хугацаанд тэрээр тасралтгүй ажиллах ёстой байсан. 십자가에서 죽으시고 안식일을 무덤에서 계셨죠. За тэгээд загалмаа дээр хүчгээд амралтын өдрөө булшинд өнгөрүүлсэн. 지금도 사람들은요 안식일을 지킨다고 그러고 하는 사람들이 많이 있습니다. Одоо ч гэсэн хүмүүс тийм ээ амралтын өдрийг сахин гэдэг тэгж баримталдаг хүмүүс байна. 근데 그건 다 거짓인 거고 작은 죄가 아닙니다. Тэр бол бүгд худал хуурмаг зүйлс тэдгээр үйлдэл бүгд өчүүхэн гим нүгэл биш. 지금도 예수님께서는 성령으로 오셔서 일하고 계시잖아요. За Есүс одоо ч гэсэн ариун сүнсээр энэ газар дээр бууж ирээд ажиллаа явуулсаар байгаа үстэй. 어떤 사람들은 일곱째 날이 안식일이 주일로 바뀌었다라고 생각하고 열심히 안식일을 지키려고 하는 사람들이 있고요. Зарим хүмүүс тийм ээ нөгөө амралтын өдөр 7 дахь өдөр буюу бүтэнсэ өдөр лөө шилжиж гисэн гэдэл амралтын өдөр эзний өдрийг өөр сахих гэж хичээдэг хүмүүс байдаг. 우리는 그걸 정확하게 알아야 됩니다. Бид нар энийг маш тодорхой мэдж явах хэрэгтэй. 안식일은 일곱째 날이고 Амралтын өдөр бол 7 дахь өдөр. 주일은 첫째 날이에요. Эзний өдөр гэдэг чинь 7 хоногийн эхний өдөр юм аа. 안식일이 주일이 된 게 아니에요. Амралтын өдөр өөрөө эзний өдөр болоод байгаа юм биш шүү дээ. 첫 번째 안식일은 완전히 인간이 범죄함으로 다 깨버린 겁니다. Анхны амралтын өдөр бол хүн төрлөختөн гим нүгэл хийснээр бүрэн норж унсан. 성령께서는 지금도 쉼 없이 일하고 계시잖아요. Ариун сүнс одоо ч гэсэн ямар ч амралтгүйгээр ажилласаар байгаа юм дээ. 그럼 주일은 뭐냐? Тэгвэл эзний өдөр гэдэг чинь юу юм бэ? 주일은 첫째 날이고 예수님이 부활하신 날이에요. Эзний өдөр гэдэг чинь эхний өдөр буюу Есүсийн дахин амьсан 새로운 өдөр. 시작을 얘기하는 거예요. Шинэ эхлэлийг хэлж өгч байна. 그 주일이 우리는 주일날 그래서 모이는 거예요. Тийм л учраас бид нэр эзний өдөр хамтдаа цугладаг үстэй. 근데 이런 사람들이 있습니다. Гэтэл ийм хүмүүс байгаа. 어떤 사람은 안식일이 주일로 바뀌었다고 생각하고 주일을 지켜야 된다라고 말을 해요. Амралтын өдөр эзний өдөр рүү шилжсэн гэд эзний өдрийг сахих гэдэг тийм хүмүүс байдаг. 안식일 지키듯이. Нөгөө амралтын өдрийг сахидаг шиг 그거 작은 죄가 아닙니다. энэ жижигхэн гим нүгэл биш ээ. 그리고 어떤 사람들은요. 지금도 구약의 안식일을 지킵니다. Зарим хүмүүс одоо хүртэл нөгөө хуучин гэрэн дээр бичигдсэн амралтын өдрийг сахидаг. 물론 지금 유대교인들이 안식일을 지킵니다. Мэдээж юдэйн шашинтнууд бол одоо ч гэсэн амралтын өдрийг сахиж байгаа. 그 안식일을 깨놓고 Өөрсдөө амралтын өдрөө нурааж хайчаад 안식일의 주인이신 그분을 죽여놓고 амралтын өдрийн эзнийг нь алж хайчаад 지금도 자기들은 그 안식일을 지킨다고 말합니다. одоо ч гэсэн өөрсдийгөө амралтын өдрөө сахидаг гэж 작은 죄가 ярьцгаа. 아니에요. Энэ жижигхэн гим биш. 또 이런 사람들이 있습니다. За бас ийм хүмүүс бий. 안식교인들. Нөгөө адвентистч болгоны амралтын өдрийг сахидаг ч бол. 안식일 지키는 게
그게 하나님 말씀 지키는 거라고 생각하는 거예요. Нөгөө амралтын өдрөө сахих нь бурхны хуулийг сахиж байна гэж ойлгодог. 여호와의 증인들. Яхувагийн гэрчүүд. 그리고 지금 뭐죠? 그 어머니 하나님 믿는 사람들. За бас нөгөө ээж бурханд итгэдэг хүмүүс. 안식일 열심히 지킨다고 합니다. Амралтын өдрийг хичээнгүйлэн сахидаг гэж ярьдаг. 근데 그거 잘못된 거예요. За энэ бүхэн буруу зүйл байх нь шүү дээ. 초대교회 때 성도들은 첫째 날 모였습니다. Анхны чуулганы үед итгэгч нар эхний өдөр цуглацгаасан. 예수님 부활하신 날을 기념하기 위해서 첫째 날 모였던 겁니다. Есүсийг дахин амьсан өдрийг дурсахын тулд эзний өдөр, эхний өдөр цугладаг 자, байсан. 마가복음 16장 보겠습니다. Марк 16 дугаар бүлгээс харъя. 마가복음 16장 9절입니다. Марк 16-гийн 9 байна. 16장 9절. 예수께서 안식 후 첫날 이른 아침에 살아나신 후에 7 хоногийн эхний өдөр эртээр тэр амьлаад. 그러니까 첫째 날 부활하신 거죠. Тэгэхээр эхний өдөр дахин амьсан байгаа. 그러니까 주일은 첫날인 겁니다. 첫날. Тэгэхээр эзний өдөр гэдэг чинь эхний өдөр байна. 새로운 시작이고 Шинэ эхлэл байна. 영원히 열린 날인 거예요. Мөнхөд нээлттэй өдөр байна. Нээгцэн өдөр гэсэн. 그러니까 그날이 얼마나 더 영광스럽고 더 귀한 날인 거예요. Энэ бол бүр илүү сүү алдартай, бүр илүү эрхэм чухал өдөр байна. 자, 그 뒤에 사도행전 20장도 보겠습니다. Түүний дараа Үйлс 20 дугаар бүлгээс бас харцгаая. 사도행전 20장 7절. Үйлс 20-ийн 7 дугаар ишлэл байна. 안식 후 첫날에 우리가 떡을 떼려 하여 모였더니 26 дээр 7 хоногийн эхний өдөр бид талах хуваахаар хамтдаа цуглав. 그러니까 주일날 모였던 거죠. Тэгэхээр энд эзний өдөр цугласныг хэлж байгаа юм. 또 고린도전서 16장. 1-р Коринт 16 дугаар бүлэг. 고린도전서 16장 2절입니다. 1-р Коринт 16-гийн 2 дугаар ишлэл байна. 같이 읽겠습니다. 16-гийн 2-ыг хамт уншийе. Намайг очиход цуглуулахгүй тулд 7 хоног бүрийн эхний өдөр хүн бүхэн болцоогоор цааш нь хийж хадгал. 그러니까 그리스도를 믿는 사람들은 Тэгэхээр Христэд итгэдэг хүмүүс 안식일을 지키는 게 아닌 거예요. амралтын өдрийг сахидаг юм биш ээ. 주님이 부활하신 날 함께 모여서 떡을 떼고 교제하며 주님의 사랑을 나누는 거였던 겁니다. Эзний дахин амьсан өдөр хамтдаа талах хувааж, нөхөрлөж тэр хайраас хуваалцдаг байсан. 그래서 매 주일 첫날에 너희 각 사람이 일을 얻은 대로 저축하여 두어서 7 хоног бүрийн эхний өдөр хүн бүхэн бололцоогоор цааш нь хийж хадгал гэсэн байгаа. 그래서 요한계시록 1장에는 그 날을 주의 날이라고 말하고 있습니다. Тэгэхээр илчлэл 1-р бүлэг дээрээс харах юм бол тэрийг бас эзний өдөр гэж хэлсэн байгаа. 자, 요한계시록 1장 보겠습니다. Илчлэл 1-р бүлгээс харъя. 요한계시록 1장 10절. Илчлэл 1-ийн 10 дугаар ишлэл байна. 주의 날에 내가 성령에 감동하여 내 뒤에서 나는 나팔 소리 같은 큰 음성을 들으니 Эзний өдөр би сүнс дотор байсан бөгөөд ард маань бүрээнийх мэт чанга дуу сонсогдож. 자, 이게 주의 날. 영어 성경에 Lord's Day로 되어 있습니다. Энэ эзний өдөр гэдэг нь англи хэл дээрх Библиэлд Lord's Day гэж. 맨 첫 번째 날, 첫날을 얘기하는 겁니다. хамгийн эхний өдрийг энэ илэрхийлж ингэж хэлж. 지금 오늘이 첫날이잖아요. Өнөөдөр жигсэн эхний өдөр үстэй. 우리가 그래서 주일날 모이는 거예요. Тийм учраас бид өхөн эзний өдөр цугладаг. 지금도 안식일을 지킨다고 하는 사람들은 예수님을 모르는 사람들인 거고 Одоо хүртэл амралтын өдрийг сахин гэж ярьцгааж байгаа хүмүүс Есүсийг мэддэггүй хүмүүс байна. 예수님 무덤에 계신 날보다 예수님이 부활하신 날이 더 영광스러운 날인 게 맞는 거잖아요. Есүсийн булшин байсан өдрийг ихээсээ илүү түүний дахин эмэлсэн өдөр нь илүү суу алдартай өдөр мөн биз дээ. 그걸 모르니까 안식일을 지킨다고 그러고 있는 겁니다. Тэрийг мэдэхгүй байгаа учраас амралтын өдрийг сахин гэж ярьцгааж байна. 그래서 안식일 지켜야 된다라고 말하는 사람들은 다 거짓이고 가짜입니다. Тэгэлэр амралтын өдрийг сахих ёстой гэж ярьж байгаа хүмүүс бүгд худал хуурмаг зүйлийг ярьж байна. 자, 골로새서 2장입니다. Колосай 2 дугаар бүлэг байна.
골로새서 2장 Колосай 2 13절부터 15절까지 읽어드리겠습니다. 13-аас 15 байна. Та нар тэрслэл ба махбодын хоцлолгүйгээс болж өгсөн байхад Бурхан та нарыг түүнтэй хамт амьд болгосон бөгөөд бидний тэрслэл бүхнийг уучлж бидний эсрэг зарилгуудаас бүрдсэн бидэнд дайсагнаж байсан өрийн дансыг арилгасан. Тэр үүнийг загалмайд хадаж замаасаа зайлуулжээ. Тэрээр захирагчд ба эрх мэрх баригчдыг зэвсэггүй болгоод тэднийг загалмай дээр ялж нийтэд үзүүлэн болгов. 자, 십자가로 과거의 모든 것들의 범죄로부터 승리하셨다 그런 말입니다. Энэ загалмаагаар дамжуулан урд байсан бүхий л тэр нөгөө гим нүглийн өмнө ялалт байгуулсан гэдгийг хэлж өгч байна. 예, 16절. Одоо 16. 그러므로 먹고 마시는 것과 절기나 원싹이나 안식일을 인하여 누구든지 너희를 편론하지 못하게 하라. Тиймд та нар хоол унд эсвэл баяр, шин сар, амралтын өдрүүдээс болж хинээрч бүү шүү. 안식일 갖고 너희를 판단하고 너희를 정죄하지 못하게 하라 그 말입니다. Амралтын өдөр яриад та нарыг шүүдэг, яллахгүй байхаар болгоо гэсэн үг. 왜냐면은 17절 같이 읽겠습니다. Яа тэгэхээр 17 дугаар ишлэлийг за бүгдээр хамт уншийе. Эдгээр нь ирж буй юмсийн сүүдэр юм. Харин би нь Христийнх. 그 앞에 것들은 그림자라 그겁니다. Эндээс өмнөх зүйлс нь сүүдэр юм аа. 자, 율법을 주신 목적이 뭐죠? Хуулийг өгсөн зорилго нь юу вэ? 죄를 깨달으라고. Гим нүглээ ухаар гэж. 네 번째 계명 중에 네 번째 계명이 안식일을 기억하여 지키라는 겁니다. Нөө 10 хуулийн дөрөвдөх нь амралтын өдрийг ариунаар сахих гэдэг үг гардаг үстэй. 근데 그 계명 네 번째 계명이 있는 이유도 그 안식 하나님의 안식을 너희들이 깼다 그걸 깨달으라고 주신 거예요. Тэгвэл энэ дөрөвдөх хууль, энэ амралтын өдрийг сахих гэдэг хууль чинь та нар бас тэр амралтыг нураасан гим нүгэлтэйг ухаар гэж өгсөн тийм хууль байхгүй юу? 이 유대인들이 초대교회 때도요 이곳저곳 교회마다 쫓아다니면서 안식일 지켜야 된다라고 얘기했던 겁니다. Тэгэхээр анхны жуулганы үед ч гэсэн энэ юдэчүүд энэ тэр чуулгануудаар хачин амралтын өдрийг сахих ёстой тухай 할례 хуулж 받아야 байсан. 된다고. хоцлуулах ёстой. 구약 성경에 있는 음식들 이건 먹으면 되고 이거는 먹으면 안 되고 그거 지켜야 된다라고 얘기했던 겁니다. Хуучин гэрэн дээр гарч байгаа энэ хоол унд энийг нь идээд тэрийг нь идэж болохгүй гэдэг зүйлийг заасаар байсан. 그건 다 그림자다. Энэ бүхэн чинь бүгд сүүдэр юм аа. 그 안식일 때문에 너희를 판단하지 못하게 하라. 이렇게 아무튼- 말씀한 겁니다. Амралтын өдрүүдээс болж хинээрч буй шүү. Тийм учраас ингэж хэлсэн. 갈라디아서 4장입니다. За Галат 4-р бүлгээс харъя. 갈라디아서 4장 Галат 4 4장 8절부터 11절까지입니다. 4-ийн 8-аас 11-р ишлэл байна. 자, 잘 들어보세요. Сайн сонсоорой. Тэгвэл та нар урд нь Бурхныг мэдэхгүй байхдаа мөн чанараараа Бурхад биш юмсын боол байсан. Харин одоо та нар Бурхныг таньж, тэр ч байтугай Бурхан та нарыг таньсан байтал та нар чинь юунд дорой буурай, зогсгүй язгуур юмс руу дахин буцаж очихыг, бүр дахин боолчлогдохыг хүснэ бай. Та нар өдөр, сар, улирал болоод жилүүдийг сагизгааж байна. Тиймээс би та нарын төлөө дими хоосон зүтгэсэн байх үе гэж та нарын төлөө айлаа. 이 갈라디아 교회에 유대인들이 왔습니다. За Галат чуулганд юдэчүүд ирсэн байна. 근데 아직 그 당시에는 성경도 없잖아요. Яг тухайн үед бол Библич байгаагүй үстэй. 성경은 너무 귀한 상태였기 때문에 갈라디아 교회 성도들은 성경을 갖고 있지 않았습니다. Библи өөрөө эрхэм үнэтэй тийм байсан учраас Галат чуулганы итгэгчнэр Библиэд болоогүй байсан. 그러니까 이제 유대인들이 갈라디아 사람들에게 얘기한 겁니다. Тийм учраас юдэчүүд Галат чуулганыхан дээр ирээд хэлсэн байна. 할례를 받아야 되는 거야. Та нар чинь ноцлуулах ёстой юм аа. 안식일 지켜야 되는 거야. Амралтын өдрийг чинь сахих ёстой байхгүй юу? 성경에 있는 먹으면 되는 음식이 있고 먹으면 안 되는 음식도 있어. Библиэрээс харах юм бол идэж болдог хүнс гэж би, идэж болохгүй хүнс гэж би. 갈라디아 사람들은 그걸 믿었던 거예요. Тэгсэн Галатчууд түүнд итгэжсэн 그걸 байна. 받아들인 거야. Тэрийг хүлээгээд авчихсан. 그래서 먹는 것 때문에 그리고 안식일 때문에 방황하고 있었던 겁니다. Тийм учраас идэх юмсаас болоод амралтын өдрөөс болоод яахаа мэдэхгүй бодилчихсан байна. 그건 다 이전 것이고 다 이루신 거거든요. Тэр чинь бүгд урдын юмс. Энэ бүх зүйлийг гүйцээж гисэн шүү дээ.
그래서 10절에 이렇게 말씀하신 겁니다. Тиймээс 10 дугаар ишлэлээр ингэж байна. 너희가 날과 달과 절기와 해를 삼가 지키니 내가 너희를 위하여 수고한 것이 헛될까 두려 하노라. Та нар өдөр сар улирал болоод жилүүдийг сахизгааж байна. Тиймээс би та нарын төлөө дими хоосон зүтгэсэн байх вэ гэж та нарын төлөө айлаа гэж. 그러니까 안식일 지키는 것은 헛된 거예요. 헛된 거. Тэгэхээр амралтын өдрийг сахина гэдэг чинь дими хоосон зүйл. 자, 그럼 우린 주일을 안식일로 생각하고 지키는 게 아닙니다. За тийм бол бид нар энэ эзний өдрийг амралтын өдөр мэт бодоод сахиж байгаа юм биш шүү дээ. 예수님 부활하신 날이니까. Энэ бол Есүсийн дахин амьсан өдөр юм. 초대교회 성도들이 그 부활하신 날 모여가지고 교제하고 말씀을 배웠으니까 Анхны жуулганы итгэгч нар энэ дахин амьсан өдөр хамтдаа цуглаад нөхөрлөд өгнө суулцсан юм чинь. 하나님 주일을 주신 이유가 있는 거예요. Тэгвэл бурхан энэ эзний өдрийг өгсөн шалтгаан байна үстэ. 안식일을 주신 이유도 있습니다. Амралтын өдрийг өгсөн шалтгаан ч байсан. 안식일은 하나님이 쉬시는 날이고 Амралтын өдөр бол бурханы амардаг өдөр байна. 인간도 쉬어야 되는 날이에요. Мэдээж хүн ч гэсэн амрах ёстой өдөр л дөө. 하나님이 흙으로 사람을 만들었잖아요. Бурхан шороогоор энэ хүнийг бүтээсэн биз дээ. 흙은 완벽하지 않아. Шороо гэдэг чинь бүрэн төгс зүйл биш. 그래서 6일은 일하고 하루는 쉬라고 하신 것이 맞을 거예요. Тийм учраас 6 өдөр ажиллаад нэг өдөр амар гэдэг нь бол тэр утгаараа зөв байна. 이제 그리스도인들에게 이겁니다. За Христ итгэгч нарын хувьд бол энэ байна. 6일은 육신을 위해서 일을 해야 되고 За 6 хоногийн дурш бол энэ махбодын төлөө ажиллах ёстой. 주일 하루는 그 영혼을 위해서 힘을 얻는 시간이 돼야 되는 거예요. Харин нэг өдөр нь бол өөрийнхөө сүнсний төлөө хүчийг олж авах өдөр байх учиртай. 옛날 책에 보면은 주일 초대교회 때 주일날 말씀을 한 4시간, 5시간 했대요. Эрт үеийн номнуудаас ингээд уншаад үзэх юм бол за эзний өдөр нэг үгнээ суралцахдаа 4 цаг, 5 цаг тий гэж сурдаг байсан гинэ. 4시간, 5시간. 4 цаг, 5 цаг. 저는 할 수 있어요. Би бол яг хав боломжтой. Надад бол 전 4시간, 5시간 할 수 би 있어. бол яг хав 4 цаг, 5 цаг бол зааж бол болно. 근데 지금은 그 정도까지는 못 하니까 Одоо бол нэг тэр хэмжээгээр зааж чадахгүй юм чинь. 우리가 주일날 1시간 반 정도 말씀을 배웁니다. За бид нар эзний өдөр нэг цаг 30 минут орчим л үгийг сурчээ. 근데 왜 모여요, 우리가? Тэгвэл бид яагаад цуглаж байна? 말씀을 배우기 위해서고 Үгийг 하나님의 뜻을 сурахын тулд, 알기 위해서죠. Бурхны хүслийг мэдхийн тулд үсттэй. 그리고 말씀을 배우고 성도들이 함께 교제하는 그 날이 주일의 목적인 겁니다. За тэгээд үгнээс суралцаад итгэгч нар хоорондоо нөхөрлөх нь эзний өдрийн зорилго байна. 율법을 지키듯이 지키려고 모이는 게 아니에요. Хуулийг сахиж байгаа юм шиг энэ өдрийг сахихын тулд цуглаж байгаа юм ерөөсөө биш. 함께 말씀을 배우고 하나가 되고 교제하기 위해서 모이는 겁니다. Хамтдаа үгнээс суралцаад нэг болоод нөхөрлөхийн тулд энэ өдөр цугладаг. 자, 안식일은 슬픔의 날인 거예요. Амралтын өдөр бол өө гашуугийн өдөр гэж хэлж байна. 예수님 무덤에 계신 날이니까. Яг нь Есүс булшин дотор байсан өдөр юм чи. 주일은 기쁨의 날인 거예요. Эзний өдөр бол баяр хөөрийн өдөр байна. 예수님 부활하신 날이니까. Есүс дахин амьсан өдөр юм чинь. 제자들이 예수님 죽으시고 두려움에 떨고 있었습니다. За шамнырын хувьд бол Есүсийг үгсний дараа айж цэцэрч гисэн байсан. 부활하신 날 예수님이 제자들에게 나타나셨죠? За дахин амьсан өдрөө Есүс эзэн шамнартаа үзэгдсэн биз дээ. 손과 옆구리를 보이시면서 평강이 있을지어다 하셨잖아요. Гар хажуугаа тэдэнд үзүүлэнгээ амар амгалан та нарт байх болтугай гэсэн. 제자들이 보고 기뻐하더라. Шамнар эзнийг хараад ихэд баярлаваа. 원래 첫 번째 안식일, 하나님의 안식일도 기쁨의 날이었죠. Уг нь бол анхны амралтын өдөр. Тэр бурхны амарсан өдөр бол баяр хөөрийн өдөр байсан. 맞죠? Тийм биз дээ. 쉼이 좋았더라 하시고 기쁨이 계속 됐을 거 아니에요. Нин сайн байлаа гэж хэлчихэд баяр хөөр дүүнээс ахуулаад үргэлжилсээр байсан байж та. 이제 주일도 기쁨의 날인 거예요. Тийм юм бол одоо ч гэсэн энэ эзний өдөр баяр хөөрийн өдөр. 아, 주님이 부활하셨다. Эзэн маань дахин амьсан шүү дээ. 기쁨의 날이 우리에겐 더 소중한 것이 되는 겁니다. Тэгэхээр баяр хөөрийн өдөр нь биднэрт илүү эрхэм үнэтэй өдөр байхаас өөр аргагүй. 주일은 아주 영광스러운 날입니다. Эзний өдөр гэдэг чинь үнэхээр суу алдартай өдөр байна. 주님의 영광이 우리의 영광이 될 거니까 Эзний тэр суу алдар бидний суу алдар болох юм чинь. 주일은 주님의 교회, 신부인 교회가 탄생한 날입니다. Эзний өдөр гэдэг чинь эзний сүйт бүсгүй болох чуулган төрөн гарсан өдөр байна. 부활로부터 교회가 탄생한 거니까 Дахин амьлаас ахуулж чуулган төрөн гарч ирсэн юм чинь. 주일은 하늘의 영광이 열린 거예요.
За тэгвэл эзний өдөр гэдэг чинь Тэнгэрийн суу алдар нээгдсэн өдөр. 주일이 얼마나 기쁘고 영광스럽고 좋은 날인데. Тэгэхээр энэ эзний өдөр гэдэг чинь хичнээн баяр хөөртэй суу алдартай гайхалтай өдөр бай. 그래서 안식일 지키는 게 옳은 게 아닙니다. Тэгэхээр амралтын өдөр сахин гэдэг чинь өөрөө зөв зүйл биш байх нэ. 천한 거예요. Энэ дорд буурай зүйл байна. 인간이 그 안식일 다 깨놓고 또 지킨다고 하고 있는 거기 때문에 거짓된 거라고. Хүн өөрөөсөө амралтын өдрийг нураас хайчгаад одоо тэр амралтыг сахин гэж байгаа нь өөрөө хуурамч зүйл байна. 자, 우리는 주님의 부활하신 날 초대교회 성도들처럼 함께 기뻐하면서 모이는 겁니다. Бид нар бол анхны чуулганы үе шиг эзний дахин амьлсан энэ эзний өдөр хамтдаа цуглаж нөхрөлдөг байна. 정확하게 알고 계셔야 됩니다. Энийг маш тодорхой ойлгож явах хэрэгтэй. 다시 창세기 2장입니다. Эргээд эхлэл 2 дугаар бүлэг рүү очие. 창세기 2장 Эхлэл 2 7절부터 9절까지입니다. 7-оос 9 дугаар ишлэл байна. 7절부터 9절까지 7-оос 9. 읽어드리겠습니다. Тэгэхэд эзэн бурхан хөрс шорооноос хүнийг урлаад амин амьсгалыг хамраар нь үлээж оруулахад хүн амьд бодгаал болжээ. Эзэн бурхан дорн зүгт эдийн цэцэрлэг тариад уралсан хүнээ тэнд авчирч тавьжээ. Бас хөрснөөс эзэн бурханы ургуулсан янз бүрийн модод нь хараа булаам хүнсэн цайн байв. Тэр цэцэрлэгийн гол дунд бас амийн мод хийгээд сайн мөг мэдүүлэгч мод байжээ. 자, 여기 흙으로 사람을 만들었다는 말씀이 있습니다. Энэ дээрээс харуул шороогоор хүнийг урлаа гэсэн үг гарч байгаа. 그런데 1장 26절에는 하나님의 형상대로 사람을 만들었다는 말씀도 있죠. Адил 1-26 дугаар ишлэл дээрээс харах юм бол Бурхны дөр төрхийн дагуу хүнийг бүтээв гэсэн үг бас гарч байгаа биз дээ. 사람은 두 갈래의 삶을 살고 있는 겁니다. Тэгэхээр хүн өөрөө хоёр тийм төрлийн замаар амьдраад 흙의 삶을 살고 그리고 하나님의 삶을 살고 шорооны амьдралаар амьдрч байна. Бас Бурхны амьдралаар амьдрч байна. 흙으로 지었지만 동시에 하나님의 형상대로 창조하셨잖아요. Шороогоор бүтээгдсэний сацуу бас Бурхны дөр төрхийн дагуу бид бүтээгдсэн биз дээ. 우리는 이 두 가지 삶을 살고 있는 거예요. Бид нэр ийм хоёр төрлийн амьдралаар амьдрч байна. 어떤 것이 더 영광스럽고 더 좋은 건가? Аль нь илүү суу алдартай, аль нь илүү сайн зүйл вэ? 당연히 하나님의 삶입니다. ойлгомжтой Бурхны амьдрал байна. 우리는 하나님의 형상대로 지음 받았고 그 영광 안에 들어가기로 약속돼 있는 사람들이잖아요. Бид нөр Бурхны дөр төрхийн дагуу бүтээгдчихэд одоо Бурхны суу алдарт орохоор амлагдсан хүмүүс байна. 어떤 삶을 살지 우리가 결정하는 거예요. За тэгвэл эндээс аль амьдралаар амьдрах вэ гэдгийг бид шийд. 자, 자신의 삶을 한번 돌아보십시오. За та бүхэн өөрсдийнхээ амьдралыг нэг эргээд хардаа. 나는 하나님의 형상대로 살고 있느냐? Би Бурхны дөр төрхийн дагуу амьдрч байна уу? 아니면 흙으로 살고 있느냐? Эсвэл би шороогоор амьдрч байна уу? 자, 창세기 3장입니다. Эхлэл 3 дугаар бүлэг байна. 19절. 3:19. 같이 읽어보겠습니다. Хамт уншия. Чи газар шороонд буцатлаа духныхаа хүслийг туслуулан байж хоолоо олж иднэ. Учир нь чамайг хөрс шорооноос авсан. Чи хөрс шороот бол хөрс шороонд буцна гэжээ. 흙이 흙으로 돌아갈지니라. Хөрс шороот бол шороонд буцнаа. 비록 우리가 이 땅에 살지만 우리는 흙의 삶을 살면 안 되는 거예요. Хэдийгээр бид нар энэ газар дээр амьдарч байгаа ч бид нар шорооны амьдралаар амьдарч болохгүй. 하나님의 형상대로 지음받은 하나님처럼 살아야 되는 겁니다. Бурхны дөр төрхийн дагуу бүтээгдсэн шиг бурхан шиг амьдрах хэрэгтэй гэсэн. 자신의 삶은 자기가 결정하게 돼 있는 거예요. Өөрийнхөө амьдралыг хүн өөрөө шийдэх болдог. 자체시 За дахиад 2장 8절입니다. 2:8 дугаар ишлэл байна. 같이 읽겠습니다. 2:8-ыг хамт уншийе. Эзэн бурхан дорн зүгт эдээнд цэцэрлэг тариад уралсан хүнээ тэнд авчирч тавьжээ. 자, 이 에덴 동산을 하나님이 그 사람을 위해서 준비하신 아주 특별한 장소라고 말하고 있는 겁니다. За тэгвэл энэ эдийн цэцэрлэгийг бурхан хүний төлөө бүтээсэн их онцгой газар гэж хэлж байна. 여기 에덴의 동산을 창설하시고라는 그 창설하시고라는 단어가 정원을 가꾼다 아니면은 뭐 어떤 포도원을 만든다 이런 의미랍니다. За энэ дэр эзэн бурхан дорн зүгт эдээнд цэцэрлэг тариад гэж байгаа энэ үг нь өөрөө
Тийм ээ. Ямар нэгэн одоо цэцэрлэгт хүрээлэн тарьж байгуулах эсвэл усан үзмийн талбай арчлах гэсэн утгатай. 그냥 만들어진 자연 속에다가 아담과 하와를 두셨다는 얘기가 아니고 За зүгээр нөгөө бүтээгдсэн байгаа байгалийн аль нэг хэсэгт нь Адам Ева хоёрыг аваачаа тавьчихсан гэсэн 아담과 утгатай үг биш. 하와를 위해서 아주 특별하게 만들었다는 거예요. Үүнийг Адам Евагийн төлөө их онцгойгоор тусад нь бүтээлээ гэсэн утгатай. 에덴이라는 말의 뜻이 기쁨이에요, 기쁨. За Еден гэдэг үгийн утга нь өөрөө баяр хөөр. баяр хөөр. 그곳엔 진짜 아담과 하와가 기뻐할 수 있는 그 모든 걸 완벽하게 준비하신 겁니다. Тэнд бол Адам Ева хоёр баяр хөөртэй байж болох бүхий л зүйлийг бүрэн төгс бүтээгээд өгчихсөн байсан. 근데 인간이 범죄함으로 다 그 기쁨도 없고 다 깨져버리잖아요. За гэтэл хүн төрлөختөн гим нүгэл хийснээр өнөөх баяр хөөрч байхгүй болоод бүх зүйл нь норж унсан биз дээ. 이제 진짜 에덴이 준비되어 있는 거예요. Одоо тийм бол жинхэнэ Еден бэлтгэгдэж байна. 영원히 기쁨이 깨지지 않는 Мөнхөд баяр хөөр нь хизээч нуран унахааргүй. 죄와 슬픔이나 눈물이 전혀 없는 Гим нүгэл уйдхар гоныг нулимс гэж юр байдаггүй. 진짜 에덴을 하나님이 준비해 놓고 계시는 겁니다. Жинхэнэ Еденийг бурхан тэнд бэлтгэж байна. 그리고 그 에덴 동산에 선악을 알게 하는 나무도 있었죠. За энэ Еденд бас сайн мууг мэдүүлэгч модж байсан. 자, 2장 9절입니다. 2-ийн 9-р эшлэл байна. 같이 읽어보겠습니다. Хамт уншийе. Бас хөрснөөс эзэн бурхны ургуулсан янз бүрийн модод нь хараа булаам хүнсэнд сайн байв. Тэр цэцэрлэгийн гол дунд бас амийн мод хийгээд сайн мууг мэдүүлэгч мод байжээ. 자, 우리는 이 선악과에 대한 것을 창세기 3장에서 아주 충격적으로 읽거든요. За бид нар энэ сайн мууг мэдүүлэгч модны талаар эхлэл 3 дугаар бүлэгдээр их шоконд орж тэр хэсгийг уншдаг. 이 창세기 3장을 읽고 난 다음에는 그게 안 잊혀지는 거예요. Эхлэл 3 дугаар бүлгийг нэг удаа уншчих юм бол тэр хизээч эргэж мартагддаг. 누구도 마찬가지입니다. Энэ хэний ч хувьд адилхан шүү дээ. 안 믿는 사람도 창세기 3장 읽고 나면 그게 잊혀질 수가 없어. Итгэдэггүй хүн хүртэл эхлэл 3 дугаар бүлгийг уншчих юм бол тэрний дараа мартагдахгүй. 그때부터 온 세상에 죄가 들어왔거든. Тэр үеэс ахуулаад бүх ертөнцид гим нүгэл орж ирсэн байхгүй юу? 이 사람의 영혼이 그걸 받아들이게 돼 있는 겁니다. Хүний сүнс үүнийг хүлээж авах болдог байна. 아, 그때부터구나. Тэр үеэс юм байна шүү дээ, тэр үеэс. 근데 그래서 선악과만 생각해. Тийм учраас тэндээс зөвхөн нөгөө сайн муу мэдүүлэгч модыг л бодоод байд. 근데 성경에 먼저 생명나무가 있다고 얘기하거든. Гэтэл Библиэлд гарцаагүй урд талд нь амийн мод байсан гэдгийг хэлж өгсөн байхгүй юу? 그죠? Тийм баг. 에덴 동산엔 생명나무와 선악을 알게 하는 나무가 있었습니다. Эденд амийн мод болон сайн мууг мэдүүлэгч мод байсан. 자, 이제 다음번에 그 자세한 창세기 3장은 말씀을 드리고요. За дараагийн удаа дээр эхлэл 3 дугаар бүлгийн талаар энэ талаар илүү дэлгэрэнгүй хэлье. 자, 이 두 나무가 있다는 게 무슨 뜻일까? За тэгвэл энэ хоёр мод байна гэдэг чинь юу гэсэн утгатай вэ? 모든 사람은 생명과로 나아갈 수도 있고 선악을 알게 하는 나무로 나아갈 수도 있다는 뜻입니다. Эндээс бүх хүн амийн мод руу ч дөхөж очиж болно. Сайн мууг мэдүүлэгч мод руу ч хүн өөрөө дөхөж болно гэдгийг хэлж болж байна. 우리 앞에 두 갈래 길이 있는 거예요. Бидний өмнө салаа зам байна. 신명기 Дэд хууль 30장입니다. 30 дугаар бүлэг. 신명기 30장 15절. 30-ийн дэд хууль 30-ийн 15 дугаар ишлэл. 15절 같이 읽겠습니다. 30-15-ыг хамт уншийе. Үзэх тун би өнөөдөр чиний өмнө ам ба сайн сайхан өхөл ба гай зовлон тавилаа. 사람 앞에 생명과 복이 있고 사망과 화가 있어요. За хүний өмнө ам ба сайн сайхан өхөл ба гай гамшиг байна. 사람은 그 둘 중에 하나를 항상 선택하면서 살게 돼 있는 거예요. За тэгвэл хүн энэ хоёрын аль нэгийг нь үргэлж сонгосоор амьдрсаар байх болно. 우리 앞에도 마찬가지입니다. Одоо бидний өмнө жигсэн яг адилхан. 생명으로 가는 길로 갈 수도 있고 Бид нэр ам руу явах тэр замаар явчих болно. 선악을 알게 하는 나무의 길로 갈 수도 있는 거예요. Сайн мууг мэдүүлэгч мод руу чиглэж байгаа тэр замаар ч бид явж болно. 항상 그 두 갈래 길에서 우리는 선택을 하는 겁니다. Ямагт энэ хоёр салаа замын ихэнд бид сонголтоо хийдэг. 자, 19절, 20절 19 20 дугаар ишлэл 자, 들어보세요.
Сонсороо. Би өнөөдөр Тэнгэр газрыг дуудаж та нарт гэрч болгон чиний өмнө ам ба хөл, ерөөл ба хараалыг тавья. Чи бас чиний уруудам амьдрахын тулд амийг сонгож эзэн бурхнаа хайрлан түүний дуу хоолойд дуулууртай байж түүнээс зуурч бай. Тэр нь чиний амьдрал өдөр хоногуудын чинь урт юм. Тэгвэл чиний эцэг өвгөд Авраам, Исаак, Яаков нарт өгөхөөр эзний тангаргалсан тэр газарт чи амьдрах болно гэв. 자, 이스라엘 민족 앞에도 똑같이 있었죠. Израиль үндэстний өмнө жигсэн яг адилхан байсан байгаа. 근데 이스라엘 민족 전체의 역사 속에서 대부분은 사망을 택하거든. Израилийн бүхэл түүхэнд дийлэнхтэй дандаа үхлийг сонгосон. 불순종을 택하잖아요. Тэд дуулуургүй байхыг сонгосон гэдэг. 끊임없이 형벌받고 그리고 저주받는 길을 선택했던 거예요. Тасралтгүй шийдэхүү үлж, тасралтгүй тийм ээ гайхамшиг авах тэр үхлийг авах замыг сонгосон. 그리고 우리에게 교훈을 주신 겁니다. За ингээд бид бүхэн сургамжийг өгч байна. 생명을 택하고 Амийг 영원한 것을 сонгож, 택하라고. мөнх зүйлийг сонгоо. 그 에덴 동산에는 생명나무와 선악을 알게 하는 나무가 다 있었습니다. Тэглэр эдийн цэцэрлэгт амийн мод болон сайн мөг мэдүүлэгч мод гэд хоёулаа байж байсан. 생명나무는 얼마든지 먹어도 되는 거예요. Амийн модноос хизээч хамаагүй аваад идэж 근데 болохоор байсан. 굳이 먹지 말라는 선악을 알게 하는 나무를 먹어버린 거잖아요. Гэтэл явж идэж болохгүй гэсэн сайн мөг мэдүүлэгч модны жимснээс очиод 지금 우리도 идэж. 마찬가지입니다. Одоо ч гэсэн бидний хувьд адилхан 주 шүү дээ. 안에서는 무엇을 해도 괜찮아. Эзэн дотор юу ч хийсэн байж болно. 근데 굳이 하지 말라는 걸 한단 말이에요. Гэтэл явж заавал хийж болохгүй гэсэн зүйлийг нь хийчихдэг. 생명을 택하지 않는 겁니다. Амийг сонгохгүй байна гэсэн. 그래서 우리 앞에 두 갈래 길이 있다는 걸 기억하셔야 돼요. Бидний өмнө хоёр салаа зам байгаа гэдгийг бид санах учиртай. 생명과 복이 있고 사망과 화가 있습니다. Ам ба ерөөл, үхэл ба хараал байна. 물론 구원받은 사람에게는 사망과 화가 있을 수가 없죠. Мэдээж аврагдсан хүнд бол үхэл ба хараал байх боломжгүй л дээ. 그러나 우리를 통해서 생명을 받아야 될 사람들이 사망을 받게 되는 거예요. Харин биднараар дамжуулан амийг авах ёстой байсан хүмүүс үхлийг амсаж болно гэсэн үг. 우리가 생명을 택해야 되는 거예요. Бид амийг сонгох учиртай. 그래야 다른 사람들을 그 생명 가운데로 이끌 수가 있는 겁니다. Тэгж байж бид нэр бусдыг амийн зам руу удирдах чадна. 자, 창세기 2장 다시 보겠습니다. За эхлээд 2 дугаар бүлэг рүү дахиад чи. 2장 18절입니다. 2-ийн 18 байна. 같이 읽어보겠습니다. Хамт уншийе. Эзэн бурхан хүн ганцаараа байх нь сайн биш. Би түүнд тохирох туслагчийг буй болгоё гэжээ. 자, 하나님이 모든 짐승과 생물들을 만드셨잖아요. За бурхан бүхий л амьд биет амьдтыг бүтээсэн биз дээ. 그리고 아담에게 끌고 왔습니다. За тэгээд Адам дээр авчирсан. 아담은 이름을 지어줬어요. За Адам түүнд нэрийг өгсөн. 아담은 바보가 아닙니다. Адам чинь дэник хүн биш шүү дээ. 아마 가장 완벽한 상태로 만들었던 가장 완벽한 남자가 아담입니다. Магад хамгийн бүрэн төгс байдлаар бүтээгдсэн бүрэн төгс залуу бол Адам байх нэ. 근데 그 아담만이 혼자예요. Тэгтэл Адам л тэр дунд ганцаараа байж байгаа. 모든 것이 짝이 있는데 Бүхий л юмсад хос байгаад байдаг. 아담은 짝이 없어요. Адамд хос байгаа. 그래서 이 말씀을 기록해 놓은 거죠. Тийм учраас энэ үгийг бичсэн байгаа биз? 사람이 독처하는 것이 좋지 못하니. Хүн ганцаараа байх нь сайн биш. 근데 한국에 이런 말이 있어요. За Солонгост ийм үг бий. 과부 마음은 호라비가 안다. Хурабин 혼자나. 혼자 된다. За билвсэн эмэгтэй сэтгэлийг ганц бие эрэхтэй мэднэ гэж. 이해돼요? Юу ярих гэдгийг нь ер нь ойлгож байна уу? 거꾸로 얘기할게요. За эсэргээрээ 호라비 마음은 과부가 안다. ганцаараа явж байгаа энэ залуугийн амьдралыг билвсэн эмэгтэй ганц бие эмэгтэй бас ойлгоно. 여기서 누가 호라비고 누가 과부일까? За билвсэн эмэгтэй ганц бие эрэхтэй гэж хэнийг хэлээд байна? 자, 일단 아담이 혼자 있어요. За ямар ч тач энд Адам ганцаараа байна. 근데 하나님도 혼자 계셨어. Гэхдээ энэ дээрээс хараа бурхан жигсэн ганцаараа байсан байна. 그러니까 아담의 혼자 있는 모습은 하나님이 혼자 계신 모습이랑 같았던 거예요. За энэ тарда Адамын ганцаараа байж байгаа яг энэ байдал бурханы ганцаар оршин байгаа байдалтай адилхан 그래서 байсан. 홀로 있는 아담은
아담의 마음은 홀로 계신 하나님이 아시는 거였던 겁니다. Тэгвэл ганцаараа байгаа Адамын сэтгэлийг ганцаараа байгаа Бурхан мэдж байсан. 그래서 18절에 За тийм учраас 18 дээр 또 같이 읽겠습니다. хамт уншийе. Эзэн Бурхан хүн ганцаараа байх нь сайн биш. Би түүнд тохирох туслагчийг буй болгоё гэжээ. 그를 위하여 돕는 배필을 지으리라. Би түүнд тохирох туслагчийг буй болгоё. 왜? 혼자 있는 게 좋지 않으니까. Яагаад ганцаараа байх нь сайн биш учраас. 하나님이 아담을 위해서 돕는 배필을 지으시기로 결정하신 거잖아요. Инглээр Бурхан Адамын төлөө туслагчийг бүтээхээр төлөвлөсөн байна. 근데 그 속에 하나님의 마음이 있어. За энэ дотор Бурханы сэтгэл оршин 그럼 байна. 하나님께서는 혼자 계신데 하나님과 함께할 사랑의 짝을 찾고 싶으신 거예요. Тэгвэл Бурхан гэсэн ганцаараа байна. Тэгвэл хамт байх хайрынхаа хосыг Бурхан ирж хайж байна. 그게 이 역사를 시작하신 목적인 거예요. Энэ нь энэ түүхийг эхлүүлсэн зорилго байж. 영원 속에 계셨던 그 하나님께서 이 시간이라는 것을 시작하신 목적이고 Мөнхөд оршин байсан Бурхан маань энэ цаг хугацааг эхлүүлсний зорилго нь энэ байна. 이 모든 일을 이루시는 목적인 거예요. Энэ бүхий л үйлсийг ажлыг гүйцээж байгаа зорилго нь тэр байна. 사람이 독처하는 것이 좋지 못하니 내가 돕는 배필을 지으리라. Хүн ганцаараа байх нь сайн биш учраас би түүнд тохирох туслагчийг буй болгоё. 이 한 구절 안에 하나님의 영원하신 계획이 그 안에 있는 거야. Энэ нэг ганц ишлэл дотор Бурханы мөнх төлөвлөгөө багтчихсан байж байна. 하나님 왜 인류의 역사를 시작했을까? Бурхан хүндрэлтний түүхийг яагаад эхлүүлсэн юм бэ? 하나님과 함께 하나님의 영원한 나라에서 영생을 누리기를 원하셔서 시작하신 거예요. Бурхантай хамт Бурханы тэр мөнхийн улсад Бурхантай хамт тэр хайрыг мөнхөд эдэлж амьдраасаа гэж хүссэн байна. 자, 고린도전서 11장. 1-р Коринт 11-р бүлэг байна. 고린도전서 11장 1-р Коринт 11 7절입니다. 11-ийн 7 남자는 하나님의 형상과 영광이니 Учир нь эр хүн нь Бурханы дүр ба алдар мөн. 남자는 아담은 그 말이죠. Эр хүн буюу Адам нь гэж утгатай бол 하나님의 형상과 영광이니. Бурханы дүр ба алдар мөн. 그러니까 아담은 하나님을 뜻하는 거예요. Тэгэхээр энэ Адам гэдэг нь Бурханыг илтгэж байна. 아담이 홀로 있는 것이 좋지 못하다는 것은 하나님이 혼자 계셨기 때문에 하셨던 겁니다. Адам ганцаараа байх нь сайн биш гэдэг нь Бурхан өөрөө ганцаар оршин байгаа учраас тэгж хэлсэн байна. 자, 8절 9절 읽어드리겠습니다. 8-9-ийг уншиж өгье. Учир нь эр хүн эм хүнээс бус харин эм хүн эр хүнээс бий болсон. Дүүнчлэн эр хүн эм хүний төлөө бус харин эм хүн эр хүний төлөө бүтээгдсэн юм. 자, Тиймээс 10절까지. 9절까지. 자, 9-ийг нь уншия. 자, 남자는 여자에게서 난 것이 아니고 여자가 남자에게서 났다. За, эр хүн эм хүмүүс бус эм хүн эр хүнээс гарсан юм аа. 자, 남자는 하나님의 형상이에요. За, эрэгтэй хүн гэдэг нь Бурханы дүр төрх байна. 여자는 사람의 형상인 거죠. Эм хүн гэдэг нь Бурханы дүрийг хэлж байна. 그러니까 хүний дүрийг хэлж байна. 하나님에게서 사람이 나온 거잖아요. Тэгэхээр Бурханаас хүн гарч ирсэн гэсэн. 왜? Ягаад? 하나님과 함께 하려고. Бурхантай хамт байх. 이 돕는 배필이라는 의미가 뭐가 있을까? Туслагч гэдэг энэ утга өөрөө юуг илтгэж 지금 байгаа юм бэ? 아내를 왜 얻어요? Дадаа бүхэн яах гэж их нэртэй болж байгаа? 돕는 배필이에요. Туслагч болгож байгаа байхгүй. 자, 그 당시에는 지금하고 다릅니다. За, тухайн үед бол одоогийнхаас өөр шүү дээ. 지금은 뭐 아내가 밥도 해주고 Одоо бол эхнэр нь хоол 빨래도 хийж 해주고 өгөө, хувцсч угааж өгөө, 애도 키워주고 хүүхдийн чисгэж өгөөд л 그러지만 тэгж байгаа боловч 근데 에덴 동산에서는 밥이 없지 솥이 없는데 밥을 어떻게 해요? эдийн цэцэрлэгт тогоо байхгүй хоол юу ярих юм хоол хийхгүй шүү дээ. 옷이 없는데 빨래를 해줄 필요가 없잖아. Хувцс байхгүй шүү дээ. Энд хувцс угаах шаардлага байхгүй байгаа үстэй. 맞죠? Тийм биз? 조금. 제가 다 수파트리에서 오셨어요? Наашаа Сүхбаатараас л бүгдээрээ ирээс утсан байж байгаа юм уу? 제가 수파트리에 갔더니 대답이 없어. Сүхбаатарт очсон нэр хариулт байхгүй юм байл. 이제 수파트리에서 대부분 오셨나 봐 오늘. Энэ сууж байгаа хүмүүсийн дийлийнх нь Сүхбаатараас л ирсэн юм байлгүй дээ. 자,
그럼 그때 돕는 배필은 뭐냐? Тэгвэл хардаа тэр үеийн туслагч гэдэг байгаа энэ үг юу вэ? 에덴 동산에서 돕는 배필의 역할은 사랑하는 거예요. Эдэнд байгаа тэр туслагчийн үүрэг гэдэг байгаа нь хайрлах үүрэгтэй гэсэн. 그죠? Тийм байгаа биз? 아담에게 있어서 하와는 아담과 서로 사랑을 주고받는 그런 위치였던 겁니다. Адамын хувьд Ева гэдэг нь хайрлуулах тийм туслагч, тийм хүн нь болж байгаа. 하나님께 있어서 하나님의 신부인 우리 교회는 하나님과 서로 사랑하는 거예요. Бурхны хувьд энэ сүйд бүсгүй болох бид чуулган нь нэг нэгний хайрлах учиртай. 우리 천국에서는 일이 없어. Диважинд чинь ажил гэж байхгүй шүү дээ. 청소할 일도 없고 Цэвэрлэгээ хийх гэж юм 더러운 것도 байхгүй. 없고 Бохир зөвлөж гэж байхгүй. 하나님과 함께 영원히 사랑하는 거예요. Бурхантай хамт мөнхөд хайрлалцаж амьдрах. 그게 돕는 배필이라고. Тэр нь тохирох туслагч гэдэг. 아담은 하나님의 형상이고 Адам бол Бурхны дүр байна. 하와는 우리 사람, 교회의 형상인 거예요. Ева гэдэг нь бидний хүн болох. Дээрээс нь энэ чуулганы дүрийг илтгэж байна. 왜 갈빗대로 만들었을까? Яагаад энэ хавирганыхын ясаар бүтээсэн юм болоо? 한국에서 이럽니다. За Солонгост бол ингэж байгаа. 이화 목사님 자주 얘기하는 거예요. Тэгээ Йохан Бааснар манд байгаль ингэж хэлдэг. 만약에 발가락 뼈로 하와를 만들었으면 Магадгүй хөлийн хуруугаар Еваг бүтээсэн байсан бол 맨날 차고 다녔을 거 아니야. байнгын өшөглөөл явж явах юм биш үү? 만약 머리에서 하와를 만들었으면 Магадгүй энэ толгойнхын үсээр нь Еваг бүтээсэн байсан бол 남자 위에 올라갔을 거 아니야. ирчүүдийн толгой дээр гараа суучих юм байсан юм биш үү? 그 옆구리 가슴에서 뺀 겁니다. Хажуунаас нь цээжнээс нь гаргаж авсан. 가슴은 사랑입니다. Цээж хайрыг илтгэж байгаа. 그죠? Тийм биз дээ? 가슴은 사랑이라고. Энэ цээж гэдэг байгаа чинь хайрыг илтгэж байгаа. 자, 요한복음 19장. Йохан 19 19장 19 33절 34절입니다. 19-ийн 34 35 байна. 네, 같이 읽겠습니다. 30 33장 34장 33절 34절. За 33 34 네, 같이 읽겠습니다. хамтан харин тэд Есүс дээр ирж хэдийн өгсөн байхыг нь үзээд хөлийг нь хугалсангүй. Цэргүүдийн нэг нь дүүний хажууг нь задлахад даруй цус ус гоожлоо. 자, 교회가 예수님의 옆구리 거기서 나온 거잖아요. Чуулган гэдэг чинь Есүсийн энэ хажуунаас урсаж гарч ирсэн гэсэн. 예수님의 흘리신 그 피로 교회가 만들어진 거예요. Есүсийн урсгасан тэр цусаар чуулган бий болсон. 아담의 옆구리에서 갈비뼈를 빼서 하와를 만들었듯이 За нөгөө Адамын хавирганы ясыг аваад Еваг бүтээсний адилаар 하나님의 옆구리 하나님이신 예수님의 옆구리에서 교회가 생긴 거예요. Бурхан болох Есүсийн энэ цээжнээс хажуунаас чуулган бий болон гарч ирсэн. 그게 맞는 겁니다. Энэ чинь зөв байхгүй юу? 예. 에베소서 Эфес 5장 5 дугаар бүлэг 에베소서 5장 Эфес 5 24절 25절 5-ийн 24 25 дугаар ишлэл байна. 24절 25절 읽어드릴게요. Чуулган Христэд захирагддгийн адил түүнчлэн эхнэрүүд нөхрүүдэд бүх талаар захираг нөхрүүдээ Христ чуулганыг хайрлаад түүний төлөө өөрийгөө өгсөний адил эхнэрүүдээ хайрл. 자, 교회와 그리스도 Чуулган ба Христ, 아담과 하와 Адам ба Ева 그걸 표현하는 겁니다. энийг илэрхийлж байна. 그래서 이 창세기 2장의 그 말씀이 아주 가장 오래된 복음이라고 말합니다. Тэгэхээр эхлэл 2 дугаар бүлгийн энэ үг хамгийн эртний сайн мэдээ гэж хэлээд байна. 그러니까 그 한 말씀 아담이 홀로 독처하는 것이 보기 좋지 못하니 내가 그를 위하여 돕는 배필을 지으리라. Тэ Адам ганцаараа байх нь сайн биш учраас би түүнд тохирох туслагчийг буй болгоё. 그 한 말씀이 성경 전체고 역사 전체였던 거예요. Энэ нэг ганц үг Библи бүхэлдээ байлаа. Энэ түүх тэр жигтэй бүхэлдээ байсан байна.
그리고 아담이 하와에게 이렇게 말합니다. За тэгээд Адам Евад хандаж ингэж хэлсэн. 이는 내 뼈 중에 뼈요 살 중에 살이라. Энэ бол миний яснаас минь авсан яс, махнаас минь авсан мах юм. 아담에게 있어서 하와는 뼈 중에 뼈요 살 중에 살인 거예요. Адамын хувьд Ева гэдэг чинь яснаас нь авсан яс, махнаас нь авсан мах байхгүй. 그 당시에는 아담이 짐승들과 같이 이야기를 했습니다. Тухайн үед бол Адам амьтдтай ярилцдаг байсан. 그 에덴 동산의 왕이었습니다. Тэрээр эдийн засгийн хаан байсан. 그런데 하와만이 아담의 뼈 중에 뼈가 되고 살 중에 살이 되는 거예요. Гэтэл тэр эдийн засгээс ганцхан Ева л Адамын яснаас нь авсан яс, махнаас нь авсан мах болж. 진짜 가장 귀하고 가장 사랑스러운 존재라 그겁니다. хамгийн эрхэм мөнтэй, хамгийн хайрлам тийм оршихуун түнд боллоо гэсэн утгатай. 부부도 마찬가지예요. Эхнэр нөхрийн хувьд ч гэсэн ялгаагүй. 제 휴대폰에 제 자매 번호는 뭐로 돼 있을까요? За би гар утсан дээрээ эхнэрийнхэн дугаарыг юу гэж хадгалсан байгаа? 이름을 써놨을까? Нэрийг бичсэн болов? 뼈 중에 뼈라고 적어놨습니다. Яснаас минь авсан яс гэж бичсэн байгаа. 그렇게 노력하면서 살려고 그렇게 적어놨는데 Тэрийг тэгж бодонгаа түүний төлөө хичээж амьдрах гэж л яхав тэгж бичсэн. 아담에게 있어서 하와가 가장 존귀한 존재인 거야. Адамын хувьд Ева гэдэг чинь хамгийн эрхэм мөнтэй хүн нь байхгүй. 하나님께 있어서 교회 곧 모든 사람이 가장 존귀한 겁니다. Бурхны хувьд гэдэг чинь чуулган. Тэр чинь бүх хүн Бурхны өмнө түүнтэй адилхан эрхэм мөнтэй гэсэн. 그리고 5장 31절 32절입니다. 5-ын 31, 32 байна. 31절 32절 같이 읽겠습니다. Эфес 5-ын 31, 32-ыг хамт уншийе. Тиймээс эр хүн эцэг эхээ орхин эхнэртэйгээ нийлж хоёул нэг махбод болно. Энэ нууц нь агуу юм. Гэвч би Христ와 чуулганы тухайд ярьж байна. 자, 이 말씀 아주 중요한데요. За энэ үг их чухал үг байгаа. 이 창세기 2장에 있는 말씀을 인용해 놓은 거예요. За нөгөө эхлэл 2 дугаар бүлэг дээр гарч байгаа үгийг иш татаж хэлсэн байхгүй. 사람이 부모를 떠나 그 아내와 합하여 둘이 한 육체가 될지니 Хүн эцэг эхээ орхиод эхнэртэйгээ нийлж тэгээд хоёул нэг махбод болдгоо гэсэн үг. 원래 갈비뼈가 나갔다가 다시 결혼을 통해서 하나가 되는 거야. За нөгөө уг нь бол нөгөө гарсан байсан авирах чинь гарч явж чад дахиад эргэж ирж нэг болсноороо өнөөх нь нэг бүтэн болж байгаа. 그죠? Тийм байгаа зү. 그러니까 하나야, 하나. Тэгэхээр чинь анханасаа нэг байхгүй нэг. 그러면서 뒤에 32절에 이렇게 말씀하십니다. Тэгингээ энэ тухай хэлээд 32 дээр ингэж хэлсэн байна. 이 비밀이 크도다. Энэ нууц нь агуу юм. 이 비밀이 역사 전체니까. Яг энэ нууц чинь энэ түүх тэр жигтэй юм чинь. 하나님의 계획 전체니까 이렇게 말씀하신 거예요. Бурхны нөгөө төлөвсөн төлөвлөгөө бүхэлдээ энэ юм чинь ингэж хэлж байгаа. 내가 그리스도와 교회에 대하여 말하노라. Христ와 чуулганы тухай би ярьж байна. 창세기 2장에 하나님의 계획을 넣어 놓으셨던 거예요. Ингэхлээр эхлэл 2 дугаар бүлэг дээр Бурхан өөрийнхөө төлөвлөгөөг шингээчихсэн байж. 하나님의 영원하신 계획이 이제 다 이루어질 때가 됐습니다. Бурхны нөгөө мөнх төлөвлөгөө одоо гүйцэлдэх үе ойр иржээ. 하나님의 교회가 완성될 때가 아주 가까운 겁니다. Бурхны чуулган гүйцэлдэх үе тун ойрхон ирчихсэн байна. 창세기 2장 Эхлэл 2 25절입니다. 25 дугаар ишлэл. 25절 같이 읽겠습니다. 25-ыг хамт уншийе. Тэр хүн бас эхнэр нь хоёулаа нүцгэн байсан бөгөөд тэд эцсэнгүй. 죄가 없었잖아요. Гим нүгэл байгаагүй үстэй. 어떤 부끄러움도 더러움도 없었던 겁니다. Ямар ч итгүүр, ямар ч бохир зүйл гэж тэр үед байгаагүй. 이걸 이루시고 싶으신 거예요. Одоо үүнийг гүйцээхийг хүсэж байна. 천국은 어떤 더러운 것도 없고 어떤 부끄러운 것도 없는 아주 아름답고 깨끗한 곳이 되는 겁니다. Диваажин гэдэг чинь ямар ч бохир зүйл, ямар ч хичмээр зүйл байхгүй хамгийн үзэгсэнтэй сайхан газар болох юм аа. 우리는 그 바로 앞에 살고 있는 거예요. Бид нар одоо яг тэрний өмнө амьдарч байна. 하나님의 교회가
완성돼 가고 있습니다. Бурхны чуулган бүрэн гүйцэлдэж байна. 우리는 그 마지막 주자로 이 세상을 살고 있는 거. 마지막 뭐죠? 예. За бид нэр хамгийн сүүлчийн тамирчин барайнд орох хүмүүс болоод энэ үед амьдарч байна. 우리 올림픽에 보면 릴레이 하는 사람들 있잖아요. Нөгөө олимпийн тэмцээнд дарах юм бол бөөхө гүйлт гэж байдаг шүү дээ. 400m씩 4명이 이어서 달리는 것도 있더라고요. За 400 метрээр 4 хүн ээлжлээд гүйдэг тэмч тэмцээн байдгийн байна. 마지막 주자는 최선을 다해서 그 피니시 라인을 향해서 달려야 되는 겁니다. Сүүлчийн гүйгч бол бүх хүчээ дайчлаад барайны зурс хүртэл гүйх хэрэгтэй. 우리가 어떻게 하느냐에 따라서 얼마나 많은 영혼들이 천국에 들어가는지 결정이 될 겁니다. Бид нар ямар байхаас шалтгаалаад хичнээн олон хүмүүс диванш руу орох нь тодорхойлогдно. 오직 주님 바라보고 Зөвхөн эзний хараад, 그리고 앞만 보고 나아가는 겁니다. зөвхөн урагшаага хараад гүйх хэрэгтэй. 자, 오늘 말씀드린 내용들 중요한 내용들 За 많았습니다. өнөөдөр үгэн дотор гарсан агуулгаас их чухал агуулгууд олон гарлаа. 우리는 주의 날 항상 모이는 겁니다. Бид нар эзний өдөр, энэ эзний өдөрт үргэлж цуглаад. 이날은 기쁨의 날이고 Энэ өдөр бол баяр хөөрийн өдөр, 영광의 날인 겁니다. алдрын өдөр байна. 교회 오는 걸 싫어하는 사람들이 있어요. Энэ л жуулганд ирэхдээ дургу байдаг хүмүүс бий. 어떤 사람들 가끔 오는 사람 있어. Зарим хүмүүсийг ярих юм бол нэг хаяа ирдэг хүмүүс бий. 옳은 게 아닌 거잖아요. Тэр зөв зүйл биш. 그리고 흙으로 만드셨습니다. За тэгээд шороогоор бүтээсэн 근데 байна. 하나님의 형상대로 창조하셨습니다. Гэхдээ тэрний өмнө бурхны дүр төрхийн дагуу бүтээсэн гэж. 우리는 흙의 삶을 살 수도 있고 하나님의 삶을 살 수도 있는 거예요. Бид нар шорооны амьдралаар амьдрч болно, эсвэл бурхны амьдралаар амьдрч болно. 우리 앞에 선악을 알게 하는 나무도 있고 생명나무도 있다고. Бид бүхний өмнө сайн мөнгө мэдүүлэгч модч байна, бас амийн модч байна. 우린 선택하면서 사는 거예요. Бид нар сонголтоо хийгээд амьдрч байгаа. 그리고 아담의 돕는 배필은 예수님의 사랑의 짝 교회를 말하는 겁니다. Адамын тохирох туслагчгийн дуган бурхны хайрын хос чуулганыг илэрхийлж байж. 우린 그 안에 있으면 돼. Бид нар одоо энэ дотроо байж багтал болно. 그곳을 떠나고자 하고 그곳에서 벗어나고자 하는 그 어떤 유혹도 다 이겨내고 그 안에 있어야 되는 겁니다. Эндээс гарын эндээс холдъё гэдэг ямар ч уруу даатлагыг бид нар ялаад энэ дотроо байж явах учиртай. 그리고 그날이 아주 가깝습니다. Тэгээд тэр өдөр тун ойрхон болчихжээ. 마지막을 우리가 최선을 다해서 살아야 될 겁니다. Энэ төгсгөлд нь бид бүхэн бүх хүчээр ажиллаад амьдрах хэрэгтэй. 같이 기도드리겠습니다. Та залбирцгаая. 주께서 우리 가운데 계심을 믿습니다. Эзэн таныг бид бүхний дунд байгаад итгэж байна. 주님께서 모든 것을 완성하실 날이 가까이 다가왔음을 우리가 알고 있습니다. Эзэн таны бүх зүйлийг гүйцээх өдөр ойрхон ирснийг бид мэдэж байна. 우리에게 남아있는 시간을 결코 헛되이 보내지 않게 해주시옵소서. Бид бүхэн өөрсөддөө үлдсэн энэ цаг хугацааг хэрхэвч хоонсон өнгөрүүлэхгүй байхад туслаарай. 언제나 교회 안에 그리스도 안에 거하게 해 주시옵소서. Хизээд чуулган дотор Христ дотор оршин байхад туслаарай. 교회와 그리스도가 하나임을 잊지 않게 해 주시옵소서. Чуулган ба Христ нэг юм гэдгийг мартахгүй байлгаарай. 우리를 통해서 더 많은 영혼들이 하나님의 영광에 이룰 수 있도록 도와주시옵소서. Бид нараар дамжуулан илүү олон сүнснүүд бурхан таны алдар сууд хүрэхэд туслаарай. 우리에게 남아있는 시간을 충성을 다하고 최선을 다할 수 있도록 도와주시옵소서. Бид бүхэн үлдсэн цагаа бүх хүчээр даацлаад итгэмжтэйгээр амьдрахад туслаарай. 우리 주 예수님 이름으로 기도드렸습니다. Бидний эзэн Есүсийн нэрээр залбирлаа. 아멘.